Нэг. За. За, сайн байцгаана уу, сайн байцгаана уу, сайн байна уу? Бүгдээрээ сайн байцгаана уу? За, өдрийн мэнд, өдрийн мэнд, өдрийн мэнд манайхаан. Бүгдэнд нь сайхан өдрийн мэнд хүргэе. За. За, манайхан өдрийн мэнд хүргэе. Сайн байцгаана уу? За, ажил төрөл нь сайн уу? Grand Systems-ийн та бүхэндээ өгөх гэж байгаа. За, байртай Монгол сугалааны хоёр өрөө байран дээрээ ирсэн байна. За, байран дээрээс мэдээллийг та бүхэндээ хүргэхээр ирсэн байна. За, live-ын дуу дүрс хэр сонсогдож байна? За, хов хоосон байр болохоор жоохон цуурайтай байх шиг байна, тийм ээ. Шив шинэ цоо шинэ байр болохоор цуурайтай байх шиг байна. За, дууг нэг шалгачихъя. За, зүрхээр давалгаа юм манайхан гоё. Зүрх давалгаа явъя. За, гайгүй байх шиг байна. За, бүгдээрээ сайн байцгаана уу? За, хоёр өрөө байран дээрээ ирсэн та бүхэндээ өгөх гэж байгаа 51.7 м квадрат хоёр өрөө байран дээр ирсэн байна. За, гал тогооны хэсэг ингээ харагдаж байна. За, том өрөө маань харагдаж байна. Том өрөө гал тогоо, тийм ээ. За, тэгээд за Бямсүрэн Бямба энд дүүрэхгүй л гэж. За, дүүргэн штэ. Дүүргэлгүй яах вэ? Монгол хүн чинь амны бэлгээс ачдын бэлгээ гэж ярьдаг шүү. Аа? Чиний ч байр юм билүү? Сайхан сугалаагаа аваад ороод ирвэл тэгээд азтан болох юм билүү? За. Нэг сугалаа 30 мянган төгрөгөөр за Яармагийн Сакура хотхон, тийм ээ. Яармагийн Сакура хотхон. За, сайхан харагдаж байна. За. Ингээд урагшаагаа ингээ харах юм бол Буян тухай спортын ордон, тийм ээ. Буян тухай спортын ордны хойд талд. За, Сакура хотхон. За, ийшээгээ ингээд Яармагийн зам байна. Ийшээгээ ингэж харуулах юм бол байна шүү дээ, тийм ээ. Сонсголон. За, Сонсголонгийн зам бол ингээ хойшоо харагдаж байна. Сонсголонгиос орж ирдэг Яармаг руугаа гардаг одоо тойрогтой, тийм ээ, гэрлэн дохиотой болцсон. Тойрогтой зам бол энд харагдаж байна. За, ингээд одоо ойрхон сургууль цэцэрлэг баригдана. Сайхан агаартай. За, тэгээд шууд одоо ингээд Сонсголонгоосоо ингээд шууд зам салаал хойшоогоо ороод ирдэг. За, манайхан гоё коммент бичье. За, бүгдээрээ сайн байцгаана. Өдрийн мэнд, өдрийн мэнд. Аз давалгаа явна шүү манайхаан. Аз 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 аз. Тийм ээ, хурай хурайгаа дуудана шүү. За, Буян тухай спортын ордны хойд талд Сакура хотгонд за 51.7 м квадрат хоёр өрөө байр та бүхэндээ 30 мянган төгрөгөөр өгөх гэж байгаа шүү. За, манайхан гоё коммент бичээд ороод ирээрээ. Асуух зүйл байвал асуугаарай. Мэдээллүүдийг би та бүхэндээ өгье. За, аз давалгаа явъя. За, зүрх давалгаа явъя. Сайхан share хий, тийм ээ. Мэдээллүүдийг хүмүүстээ түгээж гоё share хийгээд мэдээгүй сонсоогүй байгаа хүмүүстээ өгье. За, Grand Systems-ийн хамт олон болвол гал морь желээ угтаж 30 мянган төгрөгөөр 300 сая төгрөгийн үнэтэй. За, тэгээ хоёр өрөө байр. Энэ сайхан байрны эзэн болох боломжийг танд олгосон байгаа. Тэгэхээр мэдээж та яг одоо азаа дуудаад энэ сайхан байраа аваарай. Тийм болохоор сугалаагаа аваарай гэж бас та бүхэндээ хэлэх байна. За ингээд одоо сайхан байрыг та бүхэндээ харуулъя гээд. Байран дээр нь илчихсэн байна. За 0 угаалгын өрөө ингээ харагдаж байна, тийм ээ. 0 угаалгын өрөө. За ингээд 0-тойгоо гар угаалтуур за ингээд байна, тийм ээ. За угаалгын өрөө бол ерөнхийдөө ийм ойлгомжтой. За манайхан асууж тодруулах зүйл байх юм бол асуугаарай. Эд мөнгөний хонжуу сугалаа явуулах зөвшөөрөлттэй, сангийн яамны зөвшөөрөлттэй Монголын хөрөнгийн биржид бүртгэлтэй Grand Systems-ийн ээлжит live эхэлж байна. Та бүхэндээ за Яармагийн Сакура хотхонд байрлах 51.7 м квадрат хоёр өрөө байраа одоо танилцуулж байна. За байрны эзэн хэн байна? Манайхан гоё лайк комментоор бичээрэй, тийм ээ, хурай хурай гэсэн байна. За хурай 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 хурай. Таны байр шүү. Та бүхэн маань сайхан байраа аваарэ. Тийм тэгэхээр байраа авахын тулд сугалаагаа авах нь биш шүү, тийм ээ. За сайхан сугалаагаа идэвхтэй аваарай. За жижиг өрөө. Жижиг өрөөг ингээд харуулъя. За ийшээгээ ингээд балконтой. За ингээд одоо удахгүй нэг нэгээр нь гоё танилцуулаад явнаа. За юу. За ингээ үүдээсээ эхэлье л да, тийм ээ. За ер нь бол ингээд урдаа ямар нэгэн хаалт байхгүй, барилга байгууламж байхгүй. За тэгээд зүүн болон урагшаагаа харсан цонхтой нар болвол сайхан бүтэн үзнэ, тийм ээ. За ингээд наран талдаа цонхтой. За ийм сайхан байр байна. За зүүн тийшээгээ буюу одоо ийшээгээ ингээд сайхан харах харууцтай. За тэгэхээр та нар маань асуух тодруулах зүйл байх юм бол сайхан бичээрэй, коммент бичээрэй. Мэдээллүүдийг та бүхэндээ өгье. За тэгээд 30 мянган төгрөгөөр та Сакура хотхонд Яармагийн, тийм ээ. За Сакура хотхонд хоёр өрөө байртай болох боломжтой. Тийм болохоор яг одоо сугалаагаа аваад ороод ир манайхаан. За энэ байр бол дөнгөж одоо 2025 онд ашиглалтанд орсон. Урд өмнө нь ямар ч хүн амьдарч байгаагүй цоо шинэ байр байна. Яг одоо эзнээ хүлээгээ шинэхэн эзнээ хүлээгээ шинэхэн байр бол ингээ байж байна. Тийм болохоор манайхан сайхан ирээд сугалаагаа аваад идэвхтэй сайхан ороод ирээрэй. Яг одоо сугалаагаа аваад ороод ирээрэй. Цөмөөрөө хамтдаа гоё энэнийг одоо хувийн гяс өгсгөө гяс хоёр өрөө байраа эзэнд нь өгье, тийм ээ. За. За сугалааг хэрхэн яаж авах вэ? Яаж оролцох вэ гэж бодож байгаа хүмүүс байх юм бол яг одоо энэхүү live-ын pin post-н дээр байгаа, тийм ээ. За 52 22 14 66 12 гэсэн Grand Systems-ийн нансны дугаарт нэг сугалааны үнэ 30 мянган төгрөг. Гүйлгээний утга дээр нь та утасны дугаараа бичиж илгээснээр за энэхүү сугалааг одоо оролцоод энэ байрыг өөрийн болгох алхмаа хийчихэж байгаамаа гэсэн үг, тийм ээ. За ингээд гоё уналттай тайзтай, тийм ээ, гоё нүдэн гэрлүүдийг суурилуулсан. За ингээд одоо энэ сүүлийн үеийн интерьер, тийм ээ, засал юмтай. За тэгээд та нараасаа бас нэг зүйлийг би бас асууя гэж бодож байна. За байраа яах вэ? Тохижуулах уу? Тохижуулж авах уу? Яах вэ? Тийм ээ? Та хэдээсээ гоё санал солилцъя, санал асууя гэж би бодож байна. Тэгэхээр манайхан байраа яаж авмаар байна? За магадгүй гал тогооны тавилгыг хийлгээд, ханын стекийг хийгээд, тийм ээ. За тэгээд үүдэнд нь нэг шкаф одоо хутал хувцсны шкаф хийгээд ингээд өгөх үү? Яах вэ? Би та нараас ингээд санал авъя гэж бодож байна. За ингээд байрны түлхүүр. За энэ бол доод орцны хаалганы түлхүүр. За энэ бол одоо гэр лүүгээ орох байрны хаалганы чинь гэрийн чинь хаалганы түлхүүр байна. За манайхан гоё сайн хараад аваарай. Гоё хараад аваарай. Энэ түлхүүрийг скриншот хийгээд аваарай. Яг одоо скриншот хийж аваад тэр зургаа утсан дээрээ хадгалаад өглөө болгон залбираарай. Магадгүй хоёр өрөө байр минийх гэх тий. Хүн ер нь азыг дууддаг гэж байгаа шүү дээ. Аз одыг дууддаг, авна гэж зорьдог. Тийм ээ. Өөрийнхөө одоо аз ёндоог дуудаж өөрийн болгох хэрэгтэй байдаг шүү. За. За гоё коммент бичье. Та нараасаа гоё санал сэтгэгдлийг чинь асууж штэ би. За энэхүү одоо Яармагийн Сакура хотхонд байгаа 51.7 м квадрат хоёр өрөө байрыг тохижуулах уу яах вэ? Би бол ингээд гоё гал тогооны тавилга мавилгатай өгөх үү гэж бодож байна. Гал тогоог нь хийлгээд энд нь гоё ханын стекийг хийлгээд те гоё минимал гоё орчин үеийн загвар хийцлэвээр гоё интерьер те гоё ханины тавилга гал тогоо хийдэг гоё тавилга хийдэг компаниудтай хамтарч байгаад гоё интерьер зургийг гаргаж байгаад хийлгээд за тэгээд энд нь нэг гоё пүйдэнгийг тавиад магадгүй гоё шалан дээр нь гоё хивс дорожийг тавиад те за тэгэнгүүтээ. Тэгэнгүүтээ за унтлагын өрөөг бол одоо бас гэр бүлийнхэн үргэлж унтаж амарч явах болохоор өөрсдөө зохицуулсан гоё байх гэж би бодож байна. За тэгэнгүүт энд нь ингээд гоё тэ хувцсны шүүгээ, тэгээд энд болвол ингээд гоё гутал тайлж майлж өмсдөг тийм юутай. За тэгээ энэ нэг хэсгийг бас гоё тохижуулаад ингээд өгөх үү гэж би бодож байна манайхаа. Тэгэхээр яах вэ? Та нар маань яаж авмаар байна? Байраа яаж авмаар байна? Надаас биднээс тийм ээ. Тэгэхээр 30 мянган төгрөгөөр та за зах зээлийн үнэ нь одоо 200 300 сая төгрөгөөр үнэлэгдэж байгаа за Яармагийн Сакура хотхонд тийм ээ. За 51.7 м квадрат хоёр өрөө байртай болохыг хүсэж байна уу? Тэгж хүсэж байгаа бол яг одоо гоё сугалаагаа аваад ороод ир манайхаа. Цөмөөрөө гяс одоо энэ хазцангаа тодруулаад өгье тийм ээ. За эрд зэргийн баяраар магадгүй тодруулъя 3 дугаар сарын 18-ны өдөр азтангаа тодруулж өгье. За учрал Цогтбаатар маань аз аз гэсэн байна. За аз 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 ивэх болтугай. Азыг дуудаарай яг одоо сугалаагаа аваарай. Энэ сайхан байрыг одоо та бүхэндээ өгье. Тэгээ та нараасаа бас асууж байгаа шүү манайхаа. За live үзэж байгаа хүмүүс маань яг одоо live аа нэг нэг сайхан share хийчих. За энэ 5 дахь өдөр бол би угаасаа одоо нөгөө нэг амласан ёсоороо share азтан болон за топ фэнүүдэд тодруулна. Араас нь comment, хамгийн гоё comment бичдэг хүмүүнийг тодруулна. Тийм болохоор манайхан гоё гоё comment бичээрэй. Ерөнхийдөө бол одоо нэг харахад бол гоё comment бичиж байгаа хүмүүс ховор байгаад байна шүү. Тийм ээ. Share хийж байгаа хүмүүс бас ховор байгаад байна. Цөмөөрөө share ийг гоё share давалгаа хий, share ийг олноор нь хий, share хийсэн азтан тодруулж бэлэг бэлгийн дээр бэлэн мөнгө өгье. За тэгээд Аз Яндонтон ороод ирээрээ. Сугалаагаа аваарай. За энэхүү 51.7 м квадрат хоёр өрөө байрыг би та хэдэд гоё тохижуулаад өгдөг юм уу гэж бодож байна. Тэгэхээр манайхыг яаж тохижуулуулж авмаар байна те? Яах вэ? Гал тогоог нь ханын стектийг хийгээд өгөх үү? За тэгээд үүдний одоо нөгөө нэг орж ирж байгаа хэсгийг нь бол гоё тохижуулаад өгье те. За унтлагын өрөөг нь бүр давруул тохижуулаад өгье. Та нар маань яамаар байна? За ийм гоё одоо ханын стек интерьер хийдэг те. Тийм компаниуд бол бид нар руу гоё хамтраарай. Саналаа явуулаарай. Бид нар шууд одоо гоё зураг мургийг гаргаж байгаад интерьер зураг загварыг гаргаж байгаад шууд захиалгаа өгөөд хийлгэе. За ингээд гаднаас ороод ирнэ. За ингээд орц. Орц бол ингэж харагдаж байна те. За. За ингээд цоо шинэ байр. Ингээд ороод ирнэ. Ингэж орж ирээд за энд нэг гоё одоо хувцсны шүүгээ мүгээ бүх юм хийлгэе гэж бодож байна. За пүүжээ б, пүүжээ б хай гэсэн мэн хай хай. За хувцсны шүүгээ мүгээ гутлын тавивар мавиртын энэ үүдний хэсгийг хийчихье. За энэ талд нь бас гоё тохижуулчихъя те. За энэ нэг ханыг ингээд гоё тохижуулчихъя. Энд одоо юу муу байх юм те. За ингээд мэдээж доор одоо зочин гэж ярьлаа гэхээр шууд эндээс ингээд телефоноор холбогдоод те ярьчих боломжтой байна. Зочноо өгтөд авчих юм байна. Үр хүүхдүүд чинь ганцаараа үлдээхэд гаднаас хүн амьтан ирэхэд аюулгүй байх нь байна тийм ээ. Хэн бэ гэж царайг нь харж байгаад орчих нь байна. За унтлагын өрөө, унтлагын өрөө. За унтлагын өрөөг бол би харин тохижуулах уу яах уу гэж бодож байгаа шүү. Гэхдээ энэ байраа гоё тохижуулж өгөх үү яах вэ? Та нар маань эсвэл цоо шинээр нь ямар ч одоо тавилга мавилгагүйгээр тэг яг л ийм шив шинэ байрандаа ормоор байна уу? Би бол яг хуу зүгээр азтан үнэхээр л азтай ёндоотой 30 мянган төгрөгөөр те сугалаа аваад азтан болчихж байгаа юм чинь. Энд гоё ингээд те ханын стекийг хийлгээд гоё интерьер зургийг гаргуулж ханын стекийг хийлгүүлээд за тэгээд энд гал тогооны хэсэг байгаа. Гал тогооны хэсэг дээр нь гал тогоог нь гоё хийлгүүлээд те яг гоё сүүлийн үеийнхаар те. За тэгээд нэг хэтэрхий аймар тийм хүнд биш гоё минималист гэж ярьдаг шүү те. Тэгээд тийм гоё гал тогоо хийлгээд за хөргөч тавих маях бүх юмнуудыг хийлгээд ингээд за тэгээд энд нэг гоё буйдан те үргэлж одоо аз жаргалтай цагаа гэр бүлтэйгээ өнгөрүүлж байгаарай гээд гоё буйдан тавиад за энэ хэсэгт нь гоё ингээд хэвс дороожийн тавиад ингээд өгдөг юм уу гэж бол бодож шүү манайхаа. За тэгэхээр манайхан гоё яамаар байна? Энэхүү одоо хоёр өрөө байрыг яаж авмаар байна? За сайхан тамир хай хай. За өдрийн мэнд ээ. За бүгдээрээ гоё comment бичье. Хай хай. Аз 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 давалгаа явъя, аз давалгаа явъя, аз давалгаа явъя. Сугалаа авсан аз ивэх болтугай гэж юм. Майка, Мика. За аз ивэх болтугай. За энэ бол одоо доод. Орцны чип, гэрийн түлхүүр хоёр харагдаж байна. Орцны чип, гэрийн түлхүүр хоёр харагдаж байна. За. Яармагийн Сакура хотхонд хоёр өрөө 51.7 м квадрат байр таныг хүлээж шүү. За, энэ одоо зүйлийг скриншот хийгээд аваарай. Азаа дуудаарай манайхаан, тийм ээ. Аз таныг ивээх болтугай. За, Ил ариун заяа хурай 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 гэсэн байна. Пүрэвдорж инх отхон хай гэсэн байна. Хай. За, зүрх даръя манайхаан, зүрх даръя, зүрх даръя, гоё байна. Лайк даръя, зүрх даръя. За, азыг дуудъя, азыг дуудъя, аз таныг ивээх болтугай, хурай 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 хурай. Тийм ээ? За. Яг одоо өөртөө боломжийг бий болгоё л доо. Өөртөө азыг одоо энэ азыг та нар өөрийн болгох хэрэгтэй шүү дээ. Одоо энэ азыг өөрийн болгоод, за, би азтан болноо. Тийм ээ? Энэ миний байр аа гэж бодох хэрэгтэй байна. Та бүхэндээ энэ гоё байрыг өгье гэж би бол зорьсон. Тэгэхдээ харин та нараас асуух зүйл маань байгаа болохоор асууж байна. Хоёр өрөө байрыг нь сайхан тохижуулах уу яах вэ? За, манайхан гоё хариулаад байгаарай. Би сугалаа авч байна шүү дээ л гэж байна. За, сайн байна. Сугалаагаа аваад азтан болоорой. Сугалаа авсан хүмүүс дундаас л азтан болдог шүү дээ. За, тэгэхээр одоо гоё коммент бичиж байгаа хүмүүс маань асууя л да би та нараас. За, хэзээ тодруулах вэ гэж байна. Маш удахгүй ер нь бол эр цэргийн баяраас өмнө маш хурдтай тодруулъя. Энэ 3 сард багтаад тодруулаад азтандаа өгье, тийм ээ. Морь жил гараад хаврын ёндоогоо үзээд энэ хавар цагт, тийм ээ, 51.7 м квадрат энэ байрны эзэн болъё. Хаа хэзээ явагдах сугалаа байл гэж. За, ерөнхийдөө бол дүүргэлт маш хурдтай явах юм ба шууд одоо азтандаа гяс өгмөр байна. Яаралтай өгмөр байна. Тэгээд дараагийнхаа байрыг хаана байршилтай авмаар байна манайхан хэлээрэй. За, Яармагийн Яармаг. За, ингээд Сонсголонгийн зам харагдаж байна, тийм ээ. Сонсголонгийн зам. За, Яармагийн одоо баруун талд буюу Буянт ухаан спортын ордны чанга хойд талд нь Сакура хотхонд, за, тэгээд 10 давхар 51.7 м квадрат энэ гоё байрыг та нартай өгөх гэж шүү манайхаан. За. За, сугалаагаа гяс аваад ороод ир, сугалаагаа гяс аваад ороод ир. Тэгээд мэдээж та нараасаа гоё би асууя гэж бодож байна. Энэ байрыг тохижуулах уу яах вэ те? За, гоё гал тогооны тавилгыг хийгээд, ханы гоё одоо том өрөөнийх нь ханы стекийг хийгээд буйдангийг тавиад, за, үүднээс одоо зочин орж ирдэг үүдний хэсгийг гоё тохижуулаад ингээд өгөх үү? Тохижуулъё л гэж байна. За, тохижуулъё. За, тэгэхээр яаж тохижуулмаар байна? Ямар ямар тавилга хийлгэмээр байна? Бүр бүтэн одоо жижиг өрөөгүй том өрөөгүй гоё ингээд унтлахын ор мортой те гал тогоотой нойлын өрөөтэй гоё тохижуулахаар байна уу? Яамаар байна? Та нар маань гоё гоё саналаа хэлээрэй надаа. За, ингэж тохижуулбал гоё штэ. Ингээд тохижуулчихаа. Ингэчээч дээ гэх юм бол би бас тэгмээр байна. Гоё тохижуулаад өгмөр байна. Хүнд нэгэнд л одоо гоё азынхан зүйлийг гоё мялааж өгч байгаа юм чинь те. Тийм болохоор та нар манай санал сэтгэлээ хэлээрэй яаж тохижуулмаар байна. Магадгүй бас одоо байр хожсон хүмүүс бас өөрсдөө орж ирээд гэрээ гоё тохижуулъя гэж бас боддог байх. За, Пүрэвдорж инх отхон маань за гоё тохижуулаад өгчхөө амар гэсэн байна. За, жээ сайхан тамир хай гэсэн байна. За, гоё тохижуулаад өгье, тохижуулаад өгье тэгэх үү? Гоё тохижуулаад өгье. Тэгэхээр манайхан гоё за хамт байгаад яаж тохижуулмаар байна хэлээрэй. За, ханы стекийг би гоё. За, энд бол гоё ингээ ханы стек байрлана. За, ханы стекийг гоё хийгээд тохижуулъя, тийм ээ. За, гоё ямар ч байсан ханы стек хий тэгвэл. За, гал тогооны тавилгыг хийлгэе. Гал тогооны, тийм ээ. Гал тогоог нь бүтэн хийлгэе. За, тэгэнгүүтээ бүр за үүдний хэсэг болох коридорын хэсэг те. За, энд гоё ингээд энэ ханыг гоё тохижуулъя. Тэ юу байдгийн зураг мураг одоо юу байдгийн те мандала байд юм уу? Энэ ханыг гоё тохижуулъя зочин ирэхэд те. За, энэ ханан дээр нэг гоё бас нэг гоё зураг байж байвал те зочин угтаж ирэхэд анх харахад гоё. За, тэгэнгүүтээ энд ингээ хувцсны шкаф тэ гутлын тавивар мавар байж байдаг. За, энд нь ингээд хүмүүс гоё гутал мутлаа тайлаад суугаад яачдаг. Эсвэл ийм жижигхэн ийм гоё одоо креслтэй ч юм уу тэ ийм байлгая. За, ямар гоё юм бэ? Манай гэр бүлийн 8 гишүүнийг аз ивээх болтугай гэж үүрээ. Ямар гоё юм бэ? Аз ивээх болтугай. Азанд бурзайх ёндоотой ёндоо дэлгэрэх болтугай хурай хурай гэж нь арзанд бурзайж ёндоо дэлгэрэх болтугай гэж Бат Эрдэнэ болормаа. За, тэр ерөөл нь Батсайхан орших болтугай. Сайхан бэлэг лайк явуулсан байна. За, гоё. Батбаатар Бата хай гэсэн байна. За, тэгээд унтлагын өрөөг нь гоё одоо гоё том ортой. Хувцсны шкаф гэхээр одоо хувцсны шкафтай ч гэдэг юм уу те, ингэе гэж бодож байна. За, тэгвэл тохижуулъя. За, окей, тохижуулъя гэж би ойлголоо шүү тэгвэл. Та нарынхаа гоё, тийм ээ, аз яндаагаар авах гэж байгаа таны одоо гоё байрыг би тохижуулж өгье. Асуудалгүй. Гоё тохижуулъя. Тэгэхээр яаж тохижуулах уу, гоё коммент бичээрэй. Санал сэтгэгдлээ бас бид нар хэлээрэй гэж бас та бүхнээсээ хүсэх байна. За, балкон дээр нь гарч ирсэн. Балкон бол бас дажгүй хөөрхөн гоё зайтай, тийм ээ. За, ийм гоё балкон байна. За, Батзаяа хай гэсэн байна. Хай, өдрийн мэнд хүргэе. За, Grand Systems-ийн за Яармагийн одоо Sakura хотхонд байрлалтай. За, 51.7 м квадрат. За, байрыг 30 мянган төгрөгөөр таныг ав гэж байгаа. Манайхан сугалаагаа аваад орж ирээд 30 мянган төгрөгөөр энэ байрыг аваарай. За, ингээд доороо бол машины зогсоол элбэгтэй. За, машины зогсоолууд бол одоо яг үүднийхээ тоглоомын талбай буюу ногоон байгууламжаас доор нь байж байдаг. Дээр бол ерөөсөө машин гарч ирж зогсдоггүй. Тэгэхээр хүүхдийн одоо аюулгүй байдал буюу гадаа салхилж байгаа настай хүмүүс хүүхдүүдэд маань бол илүү ээлтэй надад санагдаж байна. За, тэгээд одоо энэ нэг шар кран байна шүү дээ, тэ манайхаа. Тэр шар краны цаад талын тэр нэг хоосон объект байгаа. Энэ нэг хоосон объект. За, энэ дээр бол E-mart баригдаж байгаа. Одоо E-mart-ын баригдах гээд ингээд шавин тавигдчихсан байж байгаа юм байна. E-mart баригдах юм байна. За, тэгээд энэнгээр одоо сургууль цэцэрлэг баригдана гэсэн сурагтай байна. Сургууль цэцэрлэг баригдана. За, зундуу өгөөдөө аз аз гэсэн байна. Сайн уу гэсэн байна. Таштулам сайн байна уу? Та сайн байна уу? Сайн уу? За, ингээд жижиг унтлагын өрөө бол ингэж харагдаж байна, тийм ээ. За, энэ цонхны гадна талаас харуулъя л та. За, унтлагын өрөө ингэж харагдаж байна. За, унтлагын өрөө, жижиг өрөө. Жижиг өрөө ингэж харагдаж байгаа бол том өрөө. За, том өрөө бол бас гоё харагдаж байна өө, ингэж харагдаж байна. 51.7 м квадрат хоёр өрөө байр шүү дээ манайхаа. 30 мянган төгрөгөөр та энэ байрны эзэн болно. 30 мянган төгрөгөөр байрны эзэн болно. За. За, энд бол одоо ингээд урд бол номин байгаа, тийм ээ. Яг одоо энэ байрнуудын цаад талд номин байгаа. За, тэгээд цаад талд нь KFC Pizza Hut байдаг. За, тэр хоосон зайн дээр бол одоо E-Mart баригдана. E-Mart баригдаж байгаа. E-Mart-ын баригдах гэж шавин тавигдсан байна. Цаана замын цаад цэцэрлэг хүрээлэн байгуулагдана. За, энд сургууль цэцэрлэг баригдах гээд ингээд тавигдчихсан байна. За, ингээд нар бүтэн үзнэ. Урагшаагаа харсан нэг цонхтой, зүүн тийшээгээ харсан бас нэг цонхтой. За, жижиг өрөөнд бас зүүн тийшээгээ харсан цонхтой. Ингээд гурван цонхтой. За, ингээд нар сайхан үзнэ. Асуудалгүй манайхаа. За, ямар ч байсан байрыг тохижуулъя. За, ханын SDK галтайгаа хий, үүдний хэсгийг тохижуулъя. Жижиг өрөөг харин сайхан бодъё. Яах вэ хүү гэдгээ. За, тэгээд эд мөнгөний хонжоо сугалаа явуулах зөвшөөрөлтэй манай Grand Systems-тэйгээ нэгдээд, тийм ээ. За, 51.7 м квадрат 3 2 өрөө байр 3 гин солиорч 2 өрөө байрны эзэн болоорой. Яармагийн Сакура хотхонд байрлалтай. За, тэгээд сайхан нар ээсэн наран тал руугаа цонхтой. Та бүхэн ингээд хар л даа. Ийшээ ингээд хар. За, ингээд одоо дөрөвдүгээр цахилгаан станц харагдаж байна, тийм ээ. Хойшоо Сонсонголонгоос ороод ирнэ. Ямар ч таны байрыг хаах маах ямар ч юм байхгүй. Тэ? Ерөөсөө ингээд өндөр барилга байгууламж байхгүй. Нар бүтэн үзнэ. Агаар сэлгэлт сайтай. За, энд бол ерөөсөө маш гоё юм аа. Агаар магаар маш сайтай. Улаанбаатар хот маань бол бас ч гэж одоо дулаан орж байгаа болохоор бас ч гэж утаа униар бас ч гэж гайгүй харагдаж шүү. Тэ? Гайгүй харагдаж байна. За, ингээд Яармагт байрлалтай. За, сугалаагаа яаж авах вэ? Яах вэ? Ийх вэ гэж бодож байгаа хүмүүс байх юм бол та бүхэндээ бас би тайлбарлаж өгье гэж бодлоо. Зөв үү? За, өөрийнхөө утсан дээрээс ингээ харуулъя л. За. За, энэ ойход байна те. За, юуны өмнө та яг одоо сугалаа авах гэж байгаа бол Grand Lotto CGMN, Grand Lotto CGMN гэсэн вебсайт руу орчих. Grand Lotto CGMN гэсэн энэхүү вебсайтыг бичээд орчих. За, тэгэнгүүт манай албан ёсны веб хуудас гараад ирж байгаа. За, энэхүү веб хуудас маань бол албан ёсны одоо манай Grand Systems-ийн веб хуудас байгаа. За, энэ дээр бол одоо идэвхтэй буюу хонжуурууд харагдчихна. За, Land Cruiser 300 автомашин 21% дүүргэлттэй аль хэдийн 3000-аад сугалаа зарагдчихсан байгаа. Маш тун удахгүй одоо азтангаа тодруулаад энэхүү Land 300 автомашина эзэнд нь өгнө. За, энэхүү одоо Land 300 автомашина тун удахгүй эзэнд нь өгнө, азтангаа тодруулаад өгнө. За, ингэж зогсохгүй бол ойгоод байна. За, араас нь том мөнгө том боломж 30 сая төгрөгөө гэж байна манайхан. За, манайхан гоё лайк дараарай, лайк дараарай. Том мөнгө том боломж 30 сая төгрөгийг та 30 мянган төгрөгөөр авах боломжтой шүү. За, лайк даръя, зүрх даръя, тийм ээ, гоё коммент бичье, аз дуудъя. За, одоо миний яг та бүхэндээ харуулж байгаа лайваараа учран зологдсон байгаа. За, энэхүү 51.7 м квадрат хоёр өрөө байр, тийм ээ. За, байртай Монгол гэдэг энэхүү аянд амрагт байртай Монгол гэх хоёр өрөө байранд орж ирээд манайхан шууд нүүгээд ороорой. За, 52 22 14 66 12 гэсэн дансны дугаарлуудаа нэг сугалааны үнэ 30 мянган төгрөгийг шилжүүлээд гүйлгээний утга дээр нь зөвхөн утасны дугаараа бичээд азтан болоорой. За, тэгээ Яармагийн Сакура хотхонд байрлалтай 16 давхар байрны 10 давхарт нь байгаа. За, ашиглалтанд орсон 2025 онд ашиглалтанд орсон, өмнө ганц ч хүн амьдарч байгаагүй, ямар нэгэн байдлаар ашиглаагүй 51.7 м квадрат цонхны тоо 3 паркетын шалтай, цахилгаан шатанд бол одоо нэмэлт лифт мифттэй айл амьдарч байгаагүй ийм гоё байрыг танд өгөх гэж байна. За, энэ байр чинь энд байна шүү манайхаа. За, ингээд одоо энэ байр руу энэхүү одоо тийм ээ хоёр өрөө байрны хонжоорт оролцъё гэх юм бол шууд оролцох. За, шууд оролцох, тийм ээ. За, ингээд оролцох гэдгийг дарлаа. Та энэ дээр ингээ утасны дугаар оруулнаа. За, ингэж. За, энэ дээр та ингээ утасны дугаараа оруулчихна. Тэгээд дараагийнх дээр дарна. Сугалаа авах тоо ширхгийг оруулна уу гэнэ. Таван сугалаа авъя. За, таван ширхэг сугалаа. За, байртай Монгол хоёр өрөө байр таван ширхэг сугалаа 150 мянга утасны дугаар. Дараагийнх. За, юугаар төлөх вэ? QPR төлөх үү, банкаар төлөх үү? Дараагийнх QPR төлөхийг сонгоцсон. Ингэнгүүт сугалааны код рандомоор боловсруулагдаад гараад ирнэ. За, энэхүү сугалааны кодыг програм автоматар боловсруулад танд өгч байгаа. Хэн нэгэн бичээд байгаа зүйл байхгүй, хэн нэгэн гараараа шивдэггүй. Програм автоматар боловсруулдаг, рандомоор боловсруулдаг. За, энэ тэндээс одоо сугалааны кодыг бол хэн нэгэн боловсруулж илгээдэггүй. За, ингээд өөрийнхөө ашигладаг банкны аппликейшнийг одоо сонгоод төлөөл та сугалаагаа авчих боломжтой. Танд 1-2 минутын дотор сугалаа шалгах код, линк болон и-баримтын дугаар танд руу илгээгдээд очно. За, ийм амархан. Ингээл та ерөөсөө азтан болох боломжтой. Ингээл энэ байрны эзэн болох боломжтой. Та угаасаа одоо ингээл азтан болоод байраа авах боломжтой шүү дээ. За, одоогор бол дүүргэлт маань бас арай болоогүй байгаа болохоор манайхан сугалаагаа аваад идэвхтэй сайхан ороод ирэх юм бол ерөөсөө газын азтан тодруулаад өгье гэж байгаа шүү дээ би. За, одоогор бол сугалааны дүүргэлт 2 хувьтай байна. Тийм болохоор 3 сар дотроо багтаад аздандаа өгье. Аз ивээгээ л гэсэн байна. За, тэгээд байрын дээрээс нь хөтлөгч нь гоё тохижуулаад өгье гэж та бүхэнтэйгээ ярьлаа шүү дээ, тийм ээ. За, ханын стейктэй гал тогооны 50 гал тогоотой, тийм ээ. За, бүрэн бүтэн гоё гал тогоотой ханын стейктэй, за эндээ гоё пуйдантай. За, ийшлээд харах юм бол жижиг өрөө буюу үүдний хэсгийн үүдний одоо зочин орж ирэх үүдний хэсгийг бол ингээд гоё хувцсны шкафтай ингээд, за энэ ханыг гоё тохижуулаад энэ ханыг гоё ингээд тохижуулъя гэж би ярьлаа. Тэгэхээр та нар маань гоё одоо яг сугалаагаа аваад цөмөрөө азтан болох хэрэгтэй байна да. За, унтлын өрөөг бол ерөнхийдөө яг орхичих гэж би бодож байна. Манайхан бас өөрсдөө гоё байрандаа орж ирээд өөрсдийнхөө тий одоо аз жаргал болсон гоё ор юмаа тавиад ингээ амьдрах байх. Тийм болохоор унтлын өрөөг нь орхичих. За, нойлын өрөөг бас давраад тохижуулж болно. Нойлын өрөөнд гоё толь молийг тавиад тий гал дурынхын толь молийг тавиад өөр юу яаж болох вэ, гоё юм хүм яагаад ингээд өгж болноо, асуудалгүй. Гол нь та нар гоё сугалаагаа аваад ороод. За, тэгээд өөрсдийнхөө одоо сугалаа энэ зүйлийг мэдээсэй, азтан болоосой гэж зорж байгаа гоё найзуудыгаа меншн хийгээрэй гоё. Яг энэхүү сугалааны доод талд те энэхүү лайвын доод талд гоё меншн хий. Найзуудаа гоё меншндэд мэдэн мэдээллүүдийг хүргэе. За, бид бүхэн бол гал морь жилээ угтаж, за одоо Яармаг тийм ээ Хан уул дүүрэг хэддүгээр хороо юм бол доо. Тэгээд Яармагийн энд тийм ээ. За, ер нь бол хойноосоо Сонсголонгоос орж ирдэг замны баруун талд, Буянт ухаагийн яг чанга хойд талд нь Сакура гээд хотхонд хоёр өрөө буюу 51.7 м квадрат байрыг та бүхэндээ өгөхөөр бэлдсэн, найзуудаа. Яг одоо та 30 мянган төгрөгөөр сугалаа аваад энэ байрыг аваарай. Энэ бол таны байр шүү. Яг одоо сугалаагаа аваад ороод ир манайхаан. Мэдээж одоо та энэхүү байрны эзэн. Тийм болохоор сугалаагаа авчих. Мэдээж сугалаа авсан хүмүүс дундаас азтан болдог. Яаж азтан болох вэ гэж асуудаг зөндөө хүмүүс байдаг. Та сугалаагаа авчих. Тэгээд азтан болно. Ерөөсөө маш амархан. Нэг сугалааны үнэ 30 мянган төгрөг, хоёр сугалаа 60 мянга, гурван сугалаа 90 мянга, дөрвөн сугалаа 120 мянга, таван сугалаа 150 мянга. За, ингээ 10 сугалаа 300 мянга гэл явчих юм шүү дээ, тийм ээ. 15 сугалаа гэхэд чинь л за 9 юу лээ? 750 мянга гэл явчих юм шүү дээ, тийм. 300 450 мянга гэл за одоо бүр солиож өгч шүү. За, тэгээ сугалаагаа аваарай манайхаан. Азийн ондоо хүсье. 52 22 14 66 12 гэсэн данс яг одоо энэхүү пин постон дээр байршсан байна. Тэгэхээр энэхүү пин постон дээр байршсан данс руу та нэг сугалааны үнийг шилжүүлээд гүйлгээний утга дээр нь утасны дугаараа бичснээр л та байраа авчихна гэсэн үг. За, байраа дахиад харъя даа л гэж юм. За, Адуучин аги байраа дахиад харуу хараа хараа. За, ийм сайхан байна. Тийм ээ. За, ингээд гадагшаагаа бол ийм сайхан харууцтай. За, үгүй тавилга буйдангаа харъя гэж би тавилга буйдантай гоё тохижуулаад өгөх үү гэж байна аги. Энэ өгшөн. За, тэгээ найз нь би ингэж та нараас асууж байхгүй юу. За, гоё энд буйдангийг тавиад те энд гоё ханын стейкийг хийлгээд, за энд нь гал тогоог нь хийлгээд те. За, ингээд үүдний хэсгийг чинь гоё тохижуулаад ингээд өгөх үү яах вэ? Эсвэл ингээд цоо шинэ байр ингээд хов хоосноор нь авмаар байна уу? Хов хоосноор нь авна гэвэл болно. Гоё тохижуулаад авъя гэх юм бол гоё тохижуулаад өгье. Тэгээд гоё одоо тавилга хийдэг компаниудтай хамтарч ажиллаж байгаад интерьер загварыг гаргаж байгаа. Тэгээ хийлгэе хийлгэж явах явцыг та хэддээ харуулъя. Тэгээд энэхүү одоо 3 сард цөмөөр азтангаа тодруулъя, тийм ээ. Тийм болохоор та нар маань гоё сугалаагаа яаралтай яаралтай яг одоо аваатахаа л гэж та бүхэнд хэлэх гээд байгаа. Сугалаа авсан хүмүүс дундаас азтан тодорно. Мэдээж хэрэг сугалаа авсан хүмүүс дундаас бол азтан тодорноо. Сугалаа аваагүй байж азтан болно гэж бол байхгүй шүү дээ. За. За, тэгээд энэ гоё байрыг бол та бүхэндээ өгөхөөр бэлдчихсэн байх шүү манайхаан. Ер нь бол тэгээд хээ гинэ хадууч байгаа. За, сугалаагаа аваад орж ирээд азтан болоорой. За, ямар ч би бол ерөнхийдөө та хэд маань гоё тохижуулбал сонирхолтой байх шиг байна. Том өрөөний чинь гоё ханын стейкийг хийлгээд, гал тогооны чинь тавилгыг хийлгээд, за үүдний хэсгийг чинь гоё бүрэн тохижуулаад, за энд нь гоё одоо буйдан те. За, тэгээд гоё хивстэй нь ингээд тавьчих заяа. Та хэд маань гоё тэгээд ороход бас гоё штэ те. Шууд нүүгээл орно. Шууд нүүгээл орно. Өөрсдийнхөө хэрэгтэй чемодантай хувцсаа аваад тэгэл нүүгээл ороход бэлэн ийм гоё байр болгоч. За, цэги байраа тохижуулаад авъя л гэж. За, тэгье тэгээд тохижуулаад өгье. Угаасаа ч тэгье гэж бас бодож ирсэн. Тэгээ та хэдээсээ гоё санал сэтгэлдээ чинь асууя гэж бодоод. За, тийм болохоор манайхан гоё одоо Азийн ондоогоо үзээрэй. Бага тоон дээр гоё сугалаагаа аваарай тийм ээ. Бага тоон дээр одоо дөнгөж 2% байж байна. Газ сугалаагаа аваад цөмөөрөө юу бүхэн байх вэ? Газ дүүргэчихье. Азтангаа цөмөөрөө тодруулчихъя. Энэ сайхан хоёр өрөө байрыг нэг сайхан гэр бүлд нөгөөд энэ сайхан хавар цагт нэг одоо гэр бүл ай сайхан байртай болог. Магадгүй хөдөө орон нутгаас ч бай, Улаанбаатар хотоос ч бай азтан болсон тийм. Ямар ч азтай аавын хөө ирээд шууд одоо гэр бүлээ авч ирээд орчих боломжтой. Оо, би бол байртай хөө тий. Азын сугалаанаас байр авсан штэ гэж орчих шүү дээ. Дэлгэрмаа, инх туяа өдрийн мэнд ээ. За, өдрийн мэнд хүргэе. За, тэгээд 51.7 м квадрат Ярамгийн Сакура хотонд байрлалтай хоёр өрөө байр. За, хоёр өрөө байрыг бол та бүхэндээ өгөхөөр бэлдсэн шүү. За, түлхүүр нь энд харагдаж байна. За, энэ бол гадаа одоо орцны хаалганы чиптэй түлхүүр, энэ гэрийнх нь хаалганы түлхүүр ээ. За, тэгээд одоо Азийн ондоогоо дуудаад энэхүү түлхүүрийг эзэн болоод татгаад аваарэ. Одоо ч юм хөгжинэ гэж гоё юм уу бас. Өмнө чинь нөгөө нэг одоо айхтар том том. Түлхүүрүүдээс одоо зүгээр л нэг юм чип болоод. За, энэ зургийг скриншот хийж аваад азтан болоорой. Миний гараас одоо хэн энэ түлхүүрийг авах вэ? Азтай аавын хүү одоо ээжийн охин л авах байх даа. Аз олдон алгандаа багтаж ядсан тэр хүн авах байх даа. За, тэгээд тэр хүнд бол би энэхүү байрны түлхүүрийг өгөх нь байна. За, дээрэс нь би байрын гоё хананы том одоо том өрөөний хананы стиктэй тий. За, тэгээд гал тогооны тавивартай үүдний хэсгийг тохижуулаад ингээд өгөх нь байна. За, тэгэхээр манайхаан энэхүү 51.7 м квадрат хоёр өрөө байрыг хэн авах вэ? Хэн авах вэ? Авах хүмүүс нь би авъя, би авъя, би авъя гэж бичээрэй. За, харъя. За, хэн авмаар байна? Хэн авмаар байна? Түрүүлж бичсэн л авна даа. За, бичье манайхаан хэн авах вэ? За, энэхүү одоо 51.7 м квадрат Яармагийн Сакура хотхонд байрлалтай энэ байрны эзэн хэн болох вэ? За, тэгэхээр мэдээж хэрэг зам дагуу. За, тэгээд замынхаа дуу чимээнээс бага бас жоохон зайдуу байнга ордог доо, байраа авъя да, аз аз гэсэн мэн Дэлгэрмаа Энхтуяа. За, аз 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 таныг аз эвэх болтугай. За, энэ түлхүүрээ унагаачих яана. За, ингээд Яармагийн Сонсголонгийн зам харагдаж байна. Сонсголонгийн зам миний байрны байршил нь хаана вэ л гэж байна. За, Буян тухай спортын ордон тийм ээ, Яармаг. За, Яармаг харагдаж байна. За, энэ Сонсголонгоос одоо хойноосоо ингээд Сонсголонгоос орж ирж байгаа зам байна. Тийм үү? За, энэ замны яг эсрэг талд энд одоо нэг юм шатахуун түгээх станц байдаг юм даа. ТЭС хаана байна? ТЭС энэ байна шүү дээ. Энд ТЭС байгаа, шатахуун түгээх станц байгаа. За, миний байрны байршил хаана вэ? Цэги цэги байршлыг чи харуулж шүү. Сэдв нараа би авъя л гэж байна. За, аваарай аваарай. За, би авъя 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 миний байр гэсэн хүмүүс коммент бичээрэй. Тийм ээ? За, тэгэнгүүтээ за энэ урд бол одоо ингээд Буян тухай спортын ордон харагдаж байгаа. За, энд бол нөгөө дөрвөн замын уулзвар тий. Цаашаагаа архивын ерөнхий газар Төв аймаг руугаа гараад явчихна. Нисэх рүүгээ гараад явчихна. Шинэ одоо Чингис хаан олон улсын нисэх буудал руу гараад явчихна. За, ингээд Яармагийн за миний хуруу фокуслалт болоод байна тий. Тэнд одоо ингээд Яармагийн зам харагдаж байна тий. Яармагийн зам харагдаж байна. За, Буян тухай спортын ордон энд байгаа, Номин энд байгаа, KFC энд байгаа, Pizza Hut энд байгаа. За, тэгээд тэрний ардхан талд нь бол цоо шинэ ийм гоё одоо байшин байр ашиглалтанд орсоо. Тийм ээ? Яа гоё юм аа. Зогсоол могсоол нь эндээ хол тий, хүүхдийн тоглоомын талбай нь гадаанаа. Гэхдээ хүн одоо машинтаа очих боломжгүй. За, тэгээд энд одоо сургууль цэцэрлэг нь баригдана гэж байгаа. За, тэрхүү одоо хоосон талбай дээр тий, одоо яг миний энэ харуулж байгаа тэр хоосон талбай шүү тий. Яг одоо энэ зааж байгаа хоосон талбай дээр за И март баригдана. И март шав тавьчихсан байгаа. Шаваа тавьчихсан байгаа юм байна лээ. За, Сакура Таун яг зөв Хүрэлбаатар ах хүрлээ. Сакура Таун шүү дээ. Мөн. Яармагийн Сакура Таун ийшээгээ бол ингээд одоо гурван цонхтой. За, ийшээгээ ингээд одоо сайхан нар өглөө мандахад бол ингээд нар харчин. За, тэгээд өдрийн нар ингэж тойрж ирээд энэ цонхоор чинь сайхан тусчин тий. Энэ цонхоороо нарыг харчин. За, ингээд урагшаагаа харсан нэг цонхтой, зүүн тийшээгээ харсан хоёр цонхтой. За, том өрөө нь ингэж харагдаж байна. За, Хүрэлбаатар хүрлээ. Мөн шүү, мөн шүү, мөн шүү. За, энэ бол ингээд жижиг өрөө нь байна. Бас одоо ийшээгээ зүүн тийшээгээ харсан гоё цонхтой, саруулхан 51.7 м квадрат байраа ахуу манайхаан. За, сугалаа хэзээ болох вэ гэж энэ сэдэв нараа. За, сугалаагаа та нар маань хурдан аваад дүүрчих юм бол би ерөөсөө сугалааны азтанг маш хурдан тодруулъя гэдэг байгаа шүү дээ. Эхлээд сугалаагаа аваад тийм ээ. За, энэ чинь бас тодорхой хэмжээнд нэг сугалааны тоо шиг зарлагдсан байгаа. Тэр сугалаагаа аваад дүүргээд за тэгээд энэхүү одоо байрны түлхүүрийг надаас аваад би ерөөсөө маш хурдан азтнаа тодруулаад өгье. За, бид бүхэн бол сангийн яамны тусгай зөвшөөрөлтэй Монголын хөрөнгийн биржид бүртгэлтэй бөмбөлгөний машинаар азтангаа тодруулдаг, ил тод чулуун шударга тодруулдаг. Байрныхаа азтныг тодрууллаа. Маргааш нөгөөдөр нь азтан маань амжаад хүрээд ирэх юм бол хөдөө орон нутгаас бол амжаад хүрээд ирнэ. Улаанбаатар хотын хүн бол газ ирчих юм бол шууд байранд нь авчраад оруулна. За, энэхүү байрыг одоо бид бүхэн ханын гоё том стиктэй. За, тэгээд гал тогооны тавивартай тавилгатай тийм ээ. За, тэгээ үүдний хэсгийг гоё тохижуулаад танд өгөхөөр боллоо шүү. Та нараасаа би гоё санал асуулаа шүү. Тохижуулъя л гэж байна. Тохижуулуулаад авъя л гэж байна. Тэгэхээр гоё тохижуулаад өгье би та нартаа. За, ийм байна даа. Ингээд байшин барилгыг ямар нэгэн хааж байгаа зүйл байхгүй. Ингээд гоё сайхан ядаж ингээд нүдний хараанд сайн тий. Алсыг хараад, уулын орой хараад, холыг харахад нүдний орой хараанд сайн гэж байгаа шин. Та нар ч гэсэн ингээд жоохон холыг хараад ах уу? Байран дээрээсээ. Аа, та нарын минь байр шүү дээ. Цөмөөрөө бол одоо зорилго нэгтэй хүмүүс шүү дээ. Бурхан минь бурхан минь, зорилго нэгтэй. Ерөөсөө нэг хүний байртай болгоё, нэг гэр бүлийг байртай болгоё, аз жаргал бэлэглэе. Эсвэл та азтан болохоор та өөрөө баярлая, аз жаргал бэлэглэе тэ. Танд одоо сугалаа авч энэхүү сугалааг бүтээлцсэн, энэхүү байрыг бүтээлцсэн мянган мянган хүний сэтгэл зүрх шингэсэн ийм гоё байрыг одоо та өөрийн болгох нь байна шүү дээ. Бурхан минь. Аз байдаг, аз байдаг, аз байдаг шүү. Яг одоо ав, сугалаагаа ав. Азыг дууд, азыг атгаад ав, өөрийн болго, азыг хажуудаа барь, чойжл. Гоёо гоё гэж энэ Дэлгэрмаа ихтэй баярлалаа. Гоёо гоё гоё. За, азыг өөрийн болго. Аз бол таны дэргэд байж байдаг гэж байгаа шүү дээ. Гол нь тэр азыг хүн өөрөө тоохгүй дээгүүр нь гიშгэ гарчдаг гэж байгаа шүү дээ. Бурханаас 3 жил нэг л зүйлийг гуйсан хүн байдаг шүү дээ. Надад хэдэн сая төгрөг өгөөч ээ, хэдэн сая төгрөг өгөөч ээ гэдэгсэн. Гуйгаал байсан, гуйгаал байсан, гуйгаал байсан. За бурхан, за энэ өстө үнэхээр хичээл зүтгэлтэй сайн хүн байна. За энд нэг тус болчихъё доо гэж бодоод яг зам дээр явж байхад нь урд нь тэ ийм том алтыг харсан чинь нөгөөд чинь ихсэн бурхан гэж байдаг юм уу гээд нөгөө алтыг өшиглөж хаячихаад яваад гисэн. Тэр шиг хүнд аз гэж байдаг, аз гэж байдаг. Тэгэхээр яг одоо азыг өөрийн болго түлхүүрийг маань сайн хадгалж байгаарай. Гялс орноо л гэж юм. За түлхүүрийг чинь хадгалж гин өө. Би өстө янзын хадгалан заяа. Энийг чинь одоо хадгалж ядаад байх юм байх вэ те? Ийм жижигхэн өөр юм чинь. Хаячихгүй л болвол те. Одоо ингээл смарт үүднийхээ чивдээ гоё юм бэ? Тохижуулаад авнаа. Хурай хурай л гэж юм. За би гоё тохижуулаад өгнөө та нартаа те. За ямар ч байсан 51.7 м квадрат энэ гоё байрыг чинь би гоё том өрөөний ханны хэсэг тэ ханны одоо тэр тавиуртай, гал тогооны одоо тавилгатай. За тэгээд том өрөөний чинь гоё буйдангийн, гоё хивс дороожтой, үүдний хэсгийг гоё тохижуулаад ингээд өгөхөөр боллоо шүү. За тэгэхээр яг одоо сугалаагаа аваад манайхаа. Сугалаагаа аваад гялс ороод ир. Цөмөөрөө гоё аз ёндоондоо итгээд азтан болцгооё. Тийм ээ. За тэгээд азтан болоод аз ёндоондоо этгээд өөрийн болгоорой. За ингээд одоо хаалгыг чинь би харуулъя л да. Түлхүүр мөлхүүр чинь. За. Оо зөвхөн чойжилж. За ингээд чойжилж чинь. Ямар амархан биз. Ингээд чойжтой онгоохгүй. За тэгвэл буцаад онгойлгоё. За ингээд хаалга онгойлголоо. Тэгээд кодтой л доо. Кодоо хийгээд орох боломжтой. За ингээд онгойлголоо, гэр лүүгээ орлоо. За гэр лүүгээ орлоо. За энд энэ хэсгийг ингээд гоё тохижуулаад те хувцсны шкафтай, доор нь гутлын ингээд тавиуртай, энд нь ингээд босоогоор ингээд гоё эмэгтэйчүүд бүсгүйчүүдийнхээ ингээд цүнхнүүдийг хийдэг ийм тавиуртай, ийм гоё болгоод өгье те. За энэ хэсэгт нь гоё энд ийм сандалтай, энэ одоо цахилгааны юуг нь ашиглаад ингээд гоё сандалтай те. Тэгэнгүүтээ энэ нь ингээд ингэчдэг те. Энд нь өөр одоо юу гэдгийг гоё цэцэг мэцэг ч юм уу, гоё ханын зураг мураг ч юм уу. Би энийг гоё интерьер одоо юм хийдэг хүмүүстэй гоё ярилцаж байгаа зургийг гаргаж байгаад өгчин. За тэгээд ингээд оронгуут энэ дээр ингээд гоё те гоё цэцэгнүүд ч байдаг юм уу те, цэцгийн тавиуртай энд нь ингээд гоё том гоё зурагтай жааз ч юм уу мандала ч юм уу те. Энд ингээд гоё хүн орж ирэнгүүтээ одоо нэг айл болгонд нэг байдаг шүү нэг юм одоо хүний харц марц үлдээдэггүй те, гэрс болгонд байхад ээлтэй гэсэн тийм гоё юмыг энд нь ингэж одоо тавьж тохижуулдаг ч юм уу те. За тэгээд эндээсээ ингээд телефонтойгоо цөмөөрөө ингээд доошоо ярилцаа. За нөө хэн бэ, юу байна, ягсын x-ийн байхгүй байна байна гээд ингээ ярьж боломжтой байх нь байна. За ингээд ийшээ оронгуут унтлагын өрөө. За унтлагын өрөөг нь бол яг бодноо би сайн. Та хэд өөрсдөө ч гоё унтлагын өрөөгөө тохижуулаад орж болно. За тэгээд ингээд энд бол 0 байна тийм ээ. За 0-ын өрөө байна. За байна. Гар угаалтаар 0-тойгоо 0 байна. За, ингээд том өрөө байна. За, том өрөө энд бол ингээд гоё буйдан. За, нэг гоё гоё буйдан энд орж ирнэ. За, ингээд гоё шалгаар нь гоё хивс дороож ин тавина. За, энэ ханан дээр бол би ингээд гоё ханын гоё юм стек хийлгэе гэж бодож байна. Энэ талдаа ч юм уу ийм те. Тэгээ гоё ингээд магадгүй стек хийлгээд би зурагтыг бүр тавьчихъя гэж бодож байна. Юу болох нь вэ? За, тэгэж тохижуулж өгье гэж бодож байна. За, тэгээд ийшээ эргэнгүүт гал тогооны хэсэг. За, энд гал тогоо орж ирнэ. За, гал тогооны тавилгыг бас гоё хийлгээд тийм ээ. Ингэж мингээд хийлгээд гал тогооны одоо нэг юм гоё юм тавиурыг хийлгээд за тэгээд ингээд. За, ингээд бид ерөөсөө та хэдэд энэхүү 51.7 м квадрат Яармагийн Сакура Тауэр хотхонд байгаа. За, энэ байрыг ингээд гоё бүтэн гоё одоо бүтэн ч байх үү те гоё тавилга хийлгээд бас айл дөнгөж ороход хэрэгтэй тийм ээ. Шинэ байранд орж байгаа хүмүүс чинь тэгэл тавилга мавилга хийлгэх гээд. Аа, тэгээд гоё цонхны хөшгийг гоё сонгочихъя гэж бодож байна би бас. Цонхны хөшгийг чинь гоё ингээд хийгээд өгье те. Гоё зам ингээд гурван цонхтой байгаа шүү дээ. Цонхонд нь цонхны хөшгийг хийгээд өгье. Ингээд дөнгөж байранд орж байгаа хүмүүст бас гоё том боломж олгох болов уу, гэр бүл болж байгаа хүмүүс, дөнгөж байр авч байгаа хүмүүст бол бас гоё байх болов уу гэж бодоод би ингээ гоё цонхны хөшиг мөшгийг чинь хийлгээд тавилга мавилгыг ингээ хийлгээд ингээд өгье гэж. Тийм болохоор манайхан ингээ сугалаагаа аваад та. Сугалаагаа аваад газ дүүргэчихээ. Би ерөөсөө өнөөдрөөс ингээд окей та нартай ярьсан тохижол хийх юм чинь би маргаашнаас эхлээ шууд одоо энэхүү одоо байранд гоё тавилга хийх компаниудтай уулзаад интерьер юмыг гаргаад за тэгээд энд ирээд тавилга мавилгаа угсрахаар нь та хэдтэй гоё лайвдаж харуулад ингээд явъя. Тийм болохоор та нар маань гоё сугалаагаа аваад нэгдэд ороод ирээрэй. За, Grand Lotto цэг гэсэн вебсайтаар ороод сугалаа авах боломжтой. Мөн одоо яг энэхүү лайвын пин постон дээр байгаа 52 22 14 66 12 гэсэн хаан банкны дансны дугаарт нэг сугалааны үн 30 мянган төгрөгийг та шилжүүлээд тэгээд энэ байр таны байр аа. Энэ байр таны байр болно. За, эд мөнгөний хонжин сугалаа явуулах сангийн яамны зөвшөөрөлтэй Монголын хөрөнгийн биржид бүртгэлтэй буух эзэн буцах хаягтай Grand Systems-ийн та бүхэндээ өгөх гэж байгаа. За, Яармагийн Сакура хотхонд байрлалтай 51.7 м квадрат хоёр өрөө байрыг танилцуулж байна. За, түлхүүр нь надад харагдаж байна шүү манайхаан. Түлхүүр нь надад харагдаж байна. За, аздандаа бол өгөх түлхүүр энд харагдаж байна. Аздандаа өгөх байр энд харагдаж байна. Би та бүхэндээ хэлсэн ёсоороо заавал тийм ээ хэлсэн ёсоороо за энд гоё ингээд том өрөөний ханын стек тийм ээ. За, гоё ингээд зурагт мурагт байрлах хэсгийг чинь хийгээд ханын стекийн тавилгыг хийлгээд дээрэс нь энд гал тогооны тавилгыг хийлгээд энд гоё буйдан муйданг тавиад дэвсэх хивс мивсийг дэвсээд за үргэлжлүүлээд энэ талд байгаа одоо үүдний тийм ээ. За, энэ буйдангийн үүдний одоо энэ хэсгийг гоё ингээд тавилга шкаф бүх юмтай нь болгоод ингээд та хэддээ өгье. Тийм болохоор манайхан сугалаагаа аваад ороод ир. Яг одоо сугалаагаа аваад яг одоо энэ байрыг 30 мянган төгрөгөөр өөрийн болгоодох манайхаан. 30 мянган төгрөгөөр зах зээлийн үнэ нь 200 300 сая төгрөгөөр үнэлэгдэж байгаа тийм ээ. Энэ сайхан байрыг өөрийн болгоодохоо манайхаан. За, энэхүү одоо байршлыг харуулъя л да. За, энэ Сонсголонгийн зам харагдаж байна. Хойноосоо Сонсголонгоос орж ирж байгаа тийм ээ. Монсоос ингээд хойноос орж ирж байгаа урагшаагаа Яармаг одоо Буянт ухаа руу Яармаг нисэхээс салаад явчихдаг зам энд харагдаж шүү манайхаан. За, энэ замны одоо баруун талд нь ертөнцийн зүгээр баруун талд нь за ерөөсөө ингээд салаад ороод ирнэ шүү дээ манайхаан. Маш амархан. Маш амархан. Одоо энэгээр ингээд салаад ороод ирнэ. Цаанаас Яармагаас ирсэн хүмүүс ингэж яваал за тэр доор одоо тэр машинууд байгаагийн тэнд буцаж эргээл тэгэл наашаа ороод ирнэ. За, тэгээд замаасаа зайтай, замын дуу чимээ тэгж их аймар сонсогдоод байхгүй. За, тэгээд одоо маш гоё байрлалтай, урагшаа харсан нэг цонхтой, урагшаага чанх урагшаагаа харсан нэг цонхтой, ийшээгээ одоо зүүн тийшээгээ харсан хоёр цонхтой. За, энд одоо урд харагдаж байна л да манайхаан. Урд харагдаж байна. За, Петровис байна. За, Яармагийн одоо нөгөө нэг номин байгаа тэнд. За, KFC Pizza Hut байгаа. За, одоо яг энэ шар краны цаатал тийм ээ, шар краны цаатлын тэр нэг хоосон талбай харагдаж байгаа биз? Тэр булангийн хоосон талбай. За, тэнд E-Mart одоо баригдах гэж шавай тавьчихсан байгаа юм байна. За, тэгээд сургууль цэцэрлэг баригдана. За, таныг ингээд одоо өндөр барилга байгууламж бол хаахгүй танай байрыг. За, ийм гоё одоо байр байна шүү. За, тийм болохоор та бүхэн маань цоо шинэ байр 2025 онд ашиглалтанд орсон. За, энэ байрыг та бүхэн маань яг одоо 30 мянган төгрөгөөр аваадах манайхаан. 30 мянган төгрөг бол. За, тэгэхээр сугалааг яаж авах вэ гэхээр энэхүү одоо pin post-н дээр байгаа, тийм ээ, live-ын pin post-н дээр байгаа 52 22 16 66 12 гэсэн дансны дугаар руу та нэг сугалааны үнэ 30 мянган төгрөг, хоёр сугалаа 60 мянган төгрөг, тийм ээ. Гүйлгээний утга дээр нуцны дугаараа хийж бичиж шилжүүлээд азтан болох боломжтой. Шууд азтан болох боломжтой манайхаа. За, тийм болохоор яг одоо энэ гоё хоёр өрөө байрыг эзэн болъё. Та тэгж утасны дугаараа бичээд гүйлгээ хийлээ. Танд сугалааны код очлоо, сугалаа шалгах линк очлоо. Дээрээс нь и баримтын дугаар очлоо. За, ингээд та ерөөсөө энэ байрыг өөрийн болгож байгаа маа гэсэн үг. За, тийм болохоор манайхан гоё аз ёндоондоо идэхье. За, манайхан гоё коммент бичье. 326 16 бүгдээрээ сайн байцгаана уу? За, коммент бичье. Аз аз хурай хурай минийх юм шүү гээд бичье. За, тэгээд энэ байрыг бол маш хурдан одоо энэ 3 сардаа багтаа та нартаа өгье. Тийм болохоор дараагийнхаа байрыг манайхан байршлыг хаана авмаар байна? Баянзүрх дүүрэг, Хан-Уул дүүрэг, Сонгинохайрхан дүүрэг, Чингэлтэй дүүрэг, тийм ээ. Энэ дөрвөн дүүргийнхаа аль газар одоо дараагийнхаа байрыг авмаар байна, гоё комментэд бичээрэй. За, тэгээд би бол 51.7 м квадрат энэ байрыг бол тохижуулахар болсон. За, гал тогооны тавилгыг хийлгэнэ, том өрөөнийх нь гоё хананы стекийг хийлгэнэ. За, тэгээд ингэж эргээд энд гоё буйдан муйдангийг тавьчин, хивс мивсийн дэвс чинь ингээд гоё тохижуулаад өгнө шүү та хэдтэй. За, тэгээд аз ёндоондоо идэхэд гоё сугалаагаа аваарэ. За, сугалааг хэрхэн яаж авах вэ гэхээр хоёр аргаар авах боломжтой. Яг энэхүү пин постон дээр байгаа дансны дугаар руу та нэг сугалааны үнэ 30 мянган төгрөг шилжүүлээд авах боломжтой. За, нэг бол энэ Grand Lotto цэг MN гэж байгаа биз. За, Grand Lotto цэг MN, Grand Lotto цэг MN гэсэн вебсайт руу ороод за эндээс ингээд идэвхтэй хончруудын мэдээллийг хараад авах боломжтой. За, Land 300 автомашин 30 мянган төгрөгөөр шууд оролцох боломжтой. Шууд оролцоод одоо 30 мянган төгрөг төлөөд, тийм ээ. За, энэ Land 300 машиныг та аваарэ. Энэ бол таны машин шүү. За, одоогор бол нэг 2 3 мянган одоо сугалаа зарагдсан байна. За, том мөнгө том боломж. За, 30 сая төгрөгийг өөрийн болгоорой. За, одоо миний live үзэж байгаа, live харагдаж байгаа та бүхний маань авах гэж зорж байгаа, тийм ээ. За, байртай Монгол. За, Яармагийн одоо Сакура хотхонд байрлалтай 51.7 м квадрат хоёр өрөө байр, тийм ээ, 16 давхар байрны, тийм ээ, 10 давхарт нь ерөнхийдөө байгаа. За, 25 онд ашиглалтанд орсон, өмнө хүн амьдарч байгаагүй, ямар нэгэн одоо үйл ажиллагаа явагдаж байгаагүй цоо шинэ ийм байр байна. За, энэ байрыг авах боломжтой. Дээрээс нь мянган төгрөгөөр та мянган төгрөгөөр за энэ сайхан машиныг авах боломжтой. Lexus IS 300 H 2 full option. Мянган төгрөгөөр iPhone 17 Pro утастай болох боломжтой. За, хүн бүр азын сугалаа үнэгүй сугалаад нэг сугалаа нэг хүн нэг л сугалаагаар оролцох боломжтой. 500 мянган төгрөгийн хоёр азтанд одорно. За, сая төгрөгийн азтанд оролцох боломжтой. 1000 төгрөгөөр сугалаа аваад 1 сая төгрөг одоо 1000 дахин үржүүлээд 1 сая төгрөгтэй болох боломжтой. Гэх мэтчлэн ингээд одоо энэхүү вебсайт дээр ороод сугалаагаа авах боломжтой. За, манайхан гоё коммент бичье, коммент бичье, коммент бичье. За, энэ ч одоо коммент бичихгүй манайхан ч зүрх дарахгүй, share хийхгүй юу болж байна? За, алив зүрх давалгаа явъя. Зүрх давалгаа явъя, тийм ээ. Гоё зүрхээр булъя, лайкаар булъя. Энэ сайхан машиныг өөрийн болгоё, авъя. Энэ машин бол таны машин шүү. Энэ машин бол таны машин шүү. Энэ байр бол таны байр шүү. Энэ сая төгрөг бол таны сая төгрөг шүү. Яг одоо сугалаагаа аваад ороод ирээ манайхаа. Тийм ээ? Яг одоо сугалаагаа аваад ороод ир. Аз ёндоондоо идэхэд ороод ир. Азтай одтой байгаад ороод ир. Энэ одоо гоё байрыг та бүхэндээ 30 мянган төгрөгөөр өгөх гээд байгаа шүү дээ. 30 мянган төгрөгөөр. Тийм болохоор яг одоо сугалаагаа аваад ороод ирэх юм бол та ерөөсөө энэ байрны эзэн боллоо. Тийм ээ? За, сугалаагаа аваад ороод ир манайхаа. Бүгдээрээ энэ байрыг авцгаая. Энэ байрыг та хэддээ өгье, тохижуулаад өгье. За, одоо гоё зүрх дарж штэ, гоё байна штэ манайхаа, гоё зүрх даръя. Гоё ханын стектэй, гал тогооны тавилгатай, үүднийх нь хэсгийг тохижуулаад энд нь гоё буйдан муйдангийн тавиад хивс дорожийг дэвсээд ингээд ерөөсөө нүүгээл ороход хувцсаа аваад ороход бэлэн болгоё. Хувцсаа аваад ороход бэлэн болгоё. За, тийм болохоор гоё аз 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 гээд бичээрэй манайхаа. Энэ сайхан машиныг өөрийн болгоорой, дуудаарай, энэ машиныг аваарай гэж бас та бүхнээсээ хүсэх байна. <coughs> За, гадуур бол маш олон сугалаа явагдаж байна. Тэгэхээр та бүхэндээ бас би нэг зүйлийг анхааруулж хэлье гэж бодож байна. Хүмүүс чинь маш айхтар байна шүү. Ялангуяа энэ Монголд бол одоо энэ кибер гэмт хэрэгтэй тэмцэх тасаг бол ерөөсөө хүмүүсийг бол гүцэж олж чадахгүй байгаад байна. Тэр нь юу вэ гэхээр та бүхэндээ би харуулъя л даа. За. За, Туяа зүрх дарсан байна. Баярлалаа. Бүгдэнд нь одоо энэ сайхан өдрийн мэнд хүргэе. Яармагийн Сакура одохонд за мэдээч хэрэг 51.7 м квадрат цоо шинэ хоёр өрөө байрыг та бүхэнд өгөх гэж шүү манайхаан. Гялс аваарай. За, нэг юм харуулъя. За, энэ Grand Systems HHK гэсэн заяа. Манайх ерөөсөө ийм Facebook хуудас байхгүй. 111хэн дагагчтай. Манай дагагч бол одоо 90 мянга гараад явчихсан байгаа. 111хэн одоо найз дагагчтай. Тэг followersтай 8 шиг посттой. Тэгэхээр намайг блоклолцсон л доо. За, тэгээ хусдаг сугалаан ингэнэ энэ хараа. Хусдаг сугалаан ингэнэ ингэж хусдаг. За, манай Grand Systems бол ерөөсөө албан ёсны веб хуудастай. За, тэгээд эд мөнгөний хонжин сугалаа явуулах сангийн яамны зөвшөөрөлтэй Монголын хөрөнгийн биржид бүртгэлтэй ийм газраа. Тэгэхээр бид нар бол хэзээ ч ийм одоо хөгийн сугалаа явуулахгүй шүү. Энэ хараа луйвар шүү. Манайх бол Grand System хувьцаат компани. Grand Systems хувьцаат компани. Эднийх болохоор Grand System ХХКМ гэж хийчихсэн. Манайхыг ингээд хуулбарласан. Тэгснээ ийм багц магц гаргаад одоо энэ багц нийгмийг нь яана гинүү. Тэгээ ингээ хусдаг сугалаа шууд доллар хожоо таны данс руу ордог мордог. Энэ бол өстө түүхэндээ ийм манжингийн үлгэр шиг юм байхгүй шүү. Тийм болохоор та бүхэн маань энд битгий итгээрэй. Манай албан ёсны веб хуудас энэ вэ шүү. Манайхаа Grand Lotto CGMN гэсэн веб хуудас. Бид бүхэн хусдаг сугалаа явуулдаггүй. Бид бүхэн эд мөнгөний хонжин сугалаа явуулдаг. Нийт төрийн баталгаа ланд 330 мянган төгрөгөөр ороод хож тий том мөнгө том боломж 30 сая төгрөгийг 30 мянган төгрөгөөр сугалаа аваад ож. За, тэгээ 51.7 м квадрат байртай Монгол хоёр өрөө байр 30 мянган төгрөгөөр хож тийм ээ. За, мөн одоо мянган төгрөгөөр Lexus IS 300 автомашин хож, 17 Pro утас хож, за 1 сая төгрөгийг хож, дээрэс нь үнэгүй сугалааг танд бэлэглээд байгаа байхгүй юу. Тийм болохоор манайхаа за ийм одоо гарал үүслийн алдаатай за яг энэ одоо сугалааг манайхан бүгдээрээ unfriend хийгээрэй. Энэ хараа Grand Systems System HHK ма гэчихсэн тий. Ерөөсөө ийм юм байхгүй шүү манайхаа. Манай Grand System-ийг одоо албан ёсны Facebook page хуудас нь бол энд харагдаж шít. За, энэ хараа. За, зүрх давалгаа явъя. Зүрх дав. За, жаа энэ рүү ороод тэр манайх бол 92 мянган followersтай. За, тэгээд ийм одоо 18 онд байгуулагдсан сангийн яамны тусгай зөвшөөрөлтэй ийм газар байгаа шүү. Энийг сайн хараарай. Тийм ээ, ингээ мэдээллүүд маань явж явдаг тий хөтлөгчийнх нь одоо ингээ мэдээллүүд явж явдаг. За, энэ одоо бидний хийж байгаа live байна тий. Ингээд доош нь гүйлгэх юм бол өнөөдрийн сая төгрөгийн азтанд тодорсон live автомашины танилцуулгууд гэдэг ингээд идэвхтэй маш идэвхтэй байгаа тий. А түрүүний тэр гарант систем ХХК гэсэн бол ерөөсөө идэвхгүй байсан шүү. Эднээсийг та нар маань сайн хараарай. Луйвардуулах бай цөмөрөө тий. Одоо чинь цаг айхтар болцсон, юм айхтар болцсон. Ерөөсөө сайн явж байгаа нэг нэг л ерөөсөө шууд дагаж дуурайгаал дарж унагаагаал дээр нь гараал дэвсчих гээл болохгүй байх шүү. Ажил хийж байгаа хүнийг ерөөсөө дандаа л одоо эргүү тэнэгээр нь дууддаг болцсон байх шүү. За, тэр яг уу. За, лан тэгээ солиорч байна. За, сугалаагаа аваад ороод ир манайхаа. Энэ хоёр өрөө байрыг та бүхэндээ өгье. Ерөөсөө маш амархан шүү манайхаа. Сугалаагаа аваад азтан болоход маш амархан. Та яг одоо сугалаа авлаа, тийм ээ. Тэгэл энэ байр таных боллоо гэсэн үг шүү дээ. Ер нь сугалаа авсан хүн дундаас азтан тодордог. Өөртөө боломжийг бий болгоод өөртөө энэ одоо гоё, тийм ээ, боломжийг бий болгоод азтан болно гэдэг бол маш гоё шүү дээ. Тийм болохоор яг одоо сугалаагаа ав. 30 мянган төгрөгөөр та зах зээлийн үнэ нь одоо 200 300 саятай байгаа хоёр өрөө байр 51.7 м квадрат Яармагийн одоо Сакура хотхон тийм ээ. За, ингээд урагшаагаа харах юм бол ингээд одоо цаашаа чигээрээ явах юм бол тэр архивын ерөнхий газар буюу шинэ нисэх онгоцны буудлал те тийшээ явчихна. Ийшээ ингээд Яармагийн зам байр. Эндээс энэ одоо орж ирж байгаа зам бол Сонсголонгийн зам байр. За, энд Номин KFC Pizza Hut-ууд байгаа. За, энэ одоо энэ хэсэг дээр бол E-Mart баригдана гэж байгаа тий. Шаваа тавьчихсан бай. За, ингээд сургууль цэцэрлэг эндээ баригдана. Улсын сургууль цэцэрлэг эндээ баригдаж байгаа. Баригдахаар ингээд шаваа тавьчихсан байна. За, тэгэхээр ийм гоё байр байна. Урагшаагаа харсан нэг цонхтой, зүүн тийшээгээ харсан хоёр цонхтой, нар үзнэ. Нар үзэх нь бол асуудалгүй. Сайхан нартай байх нь байна. За, тэгээд одоо эндээс ингээл сайхан алсыг хараад кофе уугаал те. Сугалааныхаа одоо хожсон байрандаа ороод гал морь жилдээ цоо шинэ байранд орчихсон. 25 онд ашиглалтанд орсон цоо шинэ байранд орчихсон те. За, тэгэл эндээс ингээл одоо кофегоо уугаал алсыг хараал. За, сугалаа авахад бол та вебсайтаар сугалаа худалдаж авч байгаа тохиолдолд танд ингээд одоо гүйлгээгээ мөнгөн гүйлгээгээ хийхэд чинь харагданаа. Баяр дамдан. За, утасны дугаараар одоо шууд энэ дансны дугаар руу та шилжүүлж байгаа бол таны одоо гүйлгээ бичсэн утасны дугаар дээр чинь сугалаа шалгах линк очино. Тэрхүү линкээр утасны дугаараа хийгээд оронгуут танд сугалааны коднууд чинь харагданаа. Дээрээс нь баримтын дугаарыг чинь утасны дугаараар бид бүхэн илгээнэ. Тэгэхээр одоо за би танд зөвхөн зориулж гоё зааж өгье л дээ хаа. Тэгэх үү? Хэн байна? За, Баяр дамдан. За. За, Баяр дамдан маань анзаарч байгаарай. За, ингээд та одоо вебсайтаар ч юм уу дансны дугаараар ороод энэ дээр ингээд шууд оролцох гэж дараад, за, энэ дээр нь та утасны дугаараа бичнэ те. За, би энэ дээр ингээд 99 99 99 гэчээ. За, дараагийнх дээр дарлаа. За, сугалаа худалдаж авах тоо ширхгийг оруулна уу? За, 5 сугалаа авъя. За, тэнгууд 5 ширхэг сугалаа 150 мянга 99 99 99 утасны дугаараа тулгалаа. Пад. За, QPay болон банкаар төлөх гэсэн сонголт гарч ирнэ. За, QPay-ээр одоо би бол төлнө гэж үзээд QPay-ээр төллөө. За, тэгэнгүүт програм автоматар танд азийн сугалааны кодыг боловсруулж байгаа. Хэн нэгэн гараараа бичээд хэн нэгэн танд сугалааны кодыг боловсруулахгүй. Програм ажиллаад таны явуулсан үнийн дүнг задлаад автоматар сугалааны кодыг боловсруулж ингэж харуулна. За, эндээс та банкаа сонгоод гүйлгээ хийчлээ тий, гүйлгээ амжилттай. За, ингээд дуусчих. Тэгэнгүүт таны утасны дугаар руу сугалаа шалгах линк очино. Сугалаа шалгах линк очино. Тэгэнгүүт та тэр сугалаа шалгах линкээр оронгуут сугалаа шалгах гэсэн ийм цэс байгаа. Энэ дээр дарангуут та одоо өөрийнхөө утасны дугаарыг бичээд оруулчихна гэсэн үг байхгүй юу? Утасны дугаарыг бичээд шалгах. Тэгэнгүүт танд хэдэн сарын хэдний өдөр хэдэн сугалаа яаж авсан байна гэдэг бүх мэдээлэл чинь харагдана гэсэн үг. За, мөн дээрээс нь таны утасны дугаар руу и баримтыг илгээж байгаа. Тэгэхээр и баримтыг бол тань руу бас илгээж байгаа болохоор манайхан гоё и баримттай бүртгүүлээд бас давхар азтан болох боломжтой. За, манай Гарант системстэй нэгдээд азтан болоод хоёр өрөө байраа хожоод тий, энэ байрын эзэн болчоод араас нь и баримтад бүртгүүлээд 50 сая, 30 сая, 60 сая төгрөгийн эзэн болоод ингээ явах юм бол маш гоё шүү дээ. Ер нь бол боломж байгаа. Боломж бол байгаа. Боломжийг өөрийн болгох хэрэгтэй дээ. Батзаяа хай гэсэн минь хай, өдрийн мэнд. Сугалаа авахад код ирэх юм уу гэсэн. За, би тайлбарласан тийм ээ. Танд сугалаа шалгах линк очноо. Кодыг бол рандомоор програм одоо автоматар танд илгээж байгаа. Бид бүхэн бол энэхүү програмыг бол Монгол залуучууд өөрсдөө зохион бүтээж тийм Монголдоо хийж байгаа. Дээрээс нь эд мөнгөний хонжил сугалаа явуулах сангийн яамны зөвшөөрөлтөй Монголын хөрөнгийн биржид бүртгэлтэй буух эзэн буцах хаягтай. За, тэгээд дээрээс нь одоо азийн хонжуураа болон одоо аздангуудаа бөмбөлгөний машинаар тодруулдаг дэлхийн стандарт хаана яаж явагдаж байна гэдэг бүх зүйлийг судалсныхаа үндсэн дээр бөмбөлгөний машинаар ил тод явуулдаг. За, тэгээ бөмбөлөг одоо тус бүрийн бөмбөлгөний машины шилэн хоорох тус бүрийн одоо бөмбөлгөнүүдийг бол Улаанбаатар хотод Монгол улсад үйл ажиллагаа явуулдаг хэмжил зүйн газар шимжүүлээд зохих стандартын дагуу гэдэг гэрчилгээг нь авчихсан ийм газараа. Тийм болохоор та бүхэн маань итгэж найдуу, ямар ч асуудалгүй яг одоо сугалаагаа л ав. Ерөөсөө сугалаагаа аваад хоёр өрөө байртай бол Ланд 300-та бол маш гоё боломж байна шүү дээ. Ланд 300 автомашин бол 2025 онд үйлдвэрлэсэн 25 оны гайлтай тэг километртэй асфальтан саарал өнгөтэй мөнх хадаагаас худалдаж авсан 274 барьны хүчтэй 4 одоо нөгөө V6 хөдөлгүүртэй гэдэг үү те ийм гоё машин эзнээ хүлээж байна. Яг одоо тэр машиныг ав. Тэгэхээр та бүхэн маань сугалаагаа авлаа, тэр машин таных. Сугалаагаа авлаа, энэ байр таных гэж. 2 жил гаруй орж байна. Хожсон юм алгаа гэж. Яа, за ямар мундаг юм бэ? Идэвхтэй оролцож байгаад баярлалаа Оюунбилэг. За, Гээцэг Оюунбилэг эгчээ. Мэдээж аз зод гэдэг зүйл байдаг шүү. Битгий хаяарай. Та ингэж их хичээсэн хөдөлмөр чинь нэг л өдөр азтан болно. Магадгүй таны ингэж 2 жил орсон энэ их гоё одоо чин сэтгэл зорилго чинь олон сайхан гэр бүлийг автомашинтай болгож, мөнгөтэй болгож, утастай болгож, тийм ээ. Олон сайхан гэр бүл, тэр дундаа цаашд нь аав ээж ах дүү төрөл төрөст аз жаргал бэлэглэсэн тэр их буян яг одоо тан дээр ирэх гэж байгаа шүү. Оюунбилэг эгч яг одоо тан дээр ирэх гэж байгаа шүү. Тэр их буян яг одоо таны хажууд байгаа шүү. Тийм болохоор яг одоо та битгий болиорой, сугалаагаа аваарай, улам гоё цог золбоотой байгаарай. Та өнөөдөр хоёр өрөө байрны азтан болох боломжтой. Та маргааш ланд 300-ийн азтан болох боломжтой. Та өнөөдөр, тийм ээ, гоё автомашины азтан болох боломжтой. Тийм болохоор тэр боломж байгаа шүү, Оюунбилэг эгч битгий орхиорой. Яг одоо өөртөө илүү их боломжийг нээгээрэй. Аз яндоо гэдэг зүйл үргэлж таны дэргэд байж байдаг шүү. Тэгж энэ их хийсэн нүр их хөдөлмөр, таны энэ их гоё сэтгэл зүтгэл олон сайхан гэр бүлийг автомашинтай болгосон, олон сайхан гэр бүлийг бэлэн мөнгөтэй болгосон шүү. Тийм болохоор эгч ээ та битгий шантраарай, сугалаагаа аваарай, та азтан болно шүү. Энэ нь бол таны байр, таны машин, та бүхний минь юм шүү гэдгийг хэлмээр байна. За азийн дундаа итгэхэд ороод манайхаан ороод азтан бол, азтан бол, азтан бол ланд 300 автомашиныг өгмөөр байна. Энэхүү хоёр өрөө байрыг газ өгмөр байна. 3 сартаа багтаад энэ хоёрыг газ өгөөд араас нь, тийм ээ, ямар хөнгөтэй ланд 300 оруулж ирэх үү? Араас нь хаана аль дүүрэгт одоо ахиад байр оруулж ирэх үү? Хоёр өрөө юу, гурван өрөө юу цөмөөрөө гоё оруулж ирье л та. Тийм болохоор манайхан гоё эхний байруудыг гяс авъя, эхний юмнуудаа гяс авъя. За энэхүү одоо Яармагийн Сакура хотод байрлалтай 51.7 м квадрат хоёр өрөө байрны түлхүүрний дарагдаж шүү манайхан. Түлхүүрийг аваарай. Түлхүүрийг скриншот хийгээд аваарай. Энэ таны машин шүү. Энэ таны байр шүү, тийм ээ. Энэ таны байр болохоор яг одоо түлхүүрийг скриншот хийгээд ав. За байран дээр хийсэн 3 сарын 9-ний өдрийн билүү, өнөөдөр чи 3 сарын 9 билүү 10 билүү, 3 сарын 10-ны өдөр би чамайг лайв хийхэд чинь яг энэ түлхүүрийг чинь ингээд скриншот хийж авч байсан байхгүй юу? Би ингээд азтан боллоо штэ гээд надтай гоё азтан түлхүүрээ гаргаж авахдаа яриарай, холбогдоорой, тийм ээ. Тийм болохоор гоё ингээд түлхүүрийг аваа. Ер нь хүн ингээд аз одыг дуудчих хэрэгтэй гэж байгаа штэ. Ер нь за энийг би авна, энэ минийх гэж тэмдэглэлийн дэвтэр дээрээ хадгалж авсан, бичиж авсан, дуудсан юм болгон таных болдог шүү. Сугалаагаа авсан, аз ивээгээ гэж энэ туяа сүрэнж ав. За тэгэлгүй яах вэ? Аз ивээх болтугай. Азтан болох болтугай. За энэ гоё одоо хоёр өрөө байрны түлхүүрний эзэн болох болтугай. За энэ бол доод орцны чип, энэ бол гэрийнхэн хаалганы чойж байна, түлхүүр байна, тийм ээ. За ингээд одоо Азийн дундаа идэхэд азтан болох боломжтой байна. Хоёр өрөө байр таныг хүлээж байна. Юухан байх вэ? Цөмөөрөө гяс дүүргээд одоо азтан болъё. Гяс азтан болцгооё. Яг одоо сугалаагаа аваад ороод ир манайхаан. Яг одоо сугалаагаа аваад ороод ир. Тэгээ маш хурдцтай явагдаж байгаа шүү. Би бол одоо өдөр болгон лайв хийгээд та бүхэндээ мэдээллийг хүргээд цөмөөрөө гяс азтангаа тодруулах хэрэгтэй байгаа. Тэгэхээр 51.7 м квадрат хоёр өрөө байрыг энэ 3 сартаа багтаад гяс өгье болвол цэргийн баяраас өмнө өгье те. За ланд 300 автомашин 30 мянган төгрөгөөр одоо сугалаанд оролцох боломжтой. Энийг бол ёстой жинхэнэ эр цэргийн баяраас өмнө өгье. Эр цэргийн баяраар сайхан ханьдаа үргэлж түшиж тулж гэр орноо одоо те үргэлж хөдөлмөрлөж биднийхээ төлөө байдаг аавууддаа тэр эрчүүдэд өгье. Баярлалаа. Чи минь энэ амьдралыг сайхан босголдсон шүү. Сайн хань шүү, сайн аав шүү гээд өгье. Тэ? Эсвэл залуу гэр бол миний хайр улам хичээгээрэй хайран чамд машин хожиж өглөө шүү, хожлоо шүү гээд ингээд өгье. Энэ гоё ланд 300 бол ерөөсөө цэргийн баяраас өмнө тодруулаад цэргийн баяраар эзэнд нь өгье. За энэ байрыг 3 сартаа гяс өгчий. Тийм болохоор манайхан үгүй магадгүй ерөөсөө та нар сугалаагаа гяс авчих юм бол заавал 3 сар гэдэг шаардлага байхгүй шүү дээ. Тэ? Заавал 3 сард өгье мөгье гэдэг юм байх. Ингээл өнөөдөр аваад маргааш дүүрчиж болно. Өнөөдөр аваад маргааш дүүрчиж болно. Энэ бол байж болох зүйл. Манайхан шуураад өнөөдөр аваад алцаал гяс авахад маргааш би дүүрчих юм бол шууд азтангийг тодруулаад пад гээл байрыг өгөөл араас нь тавилгуудыг хийгээл өгнө шүү дээ. Би бол та нарт хэлсэн шүү дээ. Ханны стейкийн гал тогооны тавилгатай нь том өрөөний буйдантай нь хивстэй нь ингээд гоё тохижуулаад өгнө. Тийм болохоор гоё ороод ирээрээ аваарай. энэхүү байрыг эзэн болоорой гэж хэлээд байгаа шүү. За тийм байна даа. Тэгээд бас ганган тийм аа ганган байр юм аа. Яа. Үу хараач. Энэ гоё байрыг та нарт өгөх гээд байна. 30 мянган төгрөгөөр өгөх гээд байна. Алив одоо яг одоо сугалаагаа аваад энэ гоё байрыг авчиж 30 мянган төгрөгөөр энэхүү одоо гоё хоёр өрөө байрны эзэн болно гэдэг бол маш гоё үстэй, тийм ээ? Энэ хоёр өрөө байрыг өөрийн болгоод авна гэдэг бол гоё үстэй. 30 мянган төгрөг штэ. Ерөөсөө 30 мянган төгрөг жижиг өрөөний энд харагдаж байна. Ерөөсөө 30 мянган төгрөг. 51.7 м квадрат, Яармагийн Сакура хотхонд байрлалтай 51.7 м квадрат энэ байрыг 30 мянган төгрөгөөр одоо яг өөрийн боолоогоор 30 мянган төгрөгөөр байртай болно гэдэг маш сонин сонсогдож байгаа сте. 30 мянган төгрөгөөр байртай болж болох уу? Ер нь 30 мянган төгрөгөөр юу хийж болох вэ? За, өдрийн цагаар бол ажилдаа гарахдаа за нэг гайгүй хоолны газар ороод хоол идчих болж байна, ланч хоол идчих болж байна. За, тэрнээс үнэтэй газар бол 30 мянган хоол ер нь бараг ховор. За, тэгээд 30 мянган төгрөгөөр 1 кг мах авч болж байна, үхрийн мах, хонины мах авч болж байна. Тийм ээ. За, 5 хил гурил авч болох байх, 5 хил будаа авч болох байх. Өөр одоо юу авч болох вэ? 30 мянган төгрөгөнд шатахуунаа хийж болох байх тий. 30 мянган төгрөгөнд шатахуун хийгээд чи одоо за 2500 хэдээр нь бодоход чинь 20 литр бензин чинь 51 мянган төгрөг болоод байдаг. За, тэгэхээр нэг 10 гаруй литр бензин орж болох нь байна. А за гэсэн байна. Зоригт ариун болд. А за гой зүрхээ дараарай. За, тэгэхээр 30 мянган төгрөгөөр ер нь юу хийж болох вэ манайхаан? 30 мянган төгрөгөөр та за 51.7 м квадрат хоёр өрөө байртай болж болох гээд байна манайхаан. 30 мянган төгрөгөөр 51.7 м квадрат хоёр өрөө байртай болж болохоор байна. Тэгэхээр яг одоо сугалаагаа аваадах энэ Grand Systems-ийн одоо энэхүү пин постон дээр байгаа, энэ лайвын пин постон дээр байгаа Grand Systems-ийн 52 22 14 66 12 гэсэн дансны дугаарт нэг сугалааны үнэ 30 мянган төгрөгийг хийгээд утган дээр нь утасны дугаараа биччих. Тэгээ илгээчих. Танд сугалааны код нь очино. Танд сугалаа шалгах линк нь очино. Танд и баримтын дугаар нь очино. Ингэснээр та энэ байрыг өөрийн болгочихож байна гэсэн үг. Тэгэхээр яг одоо сугалаагаа аваадах манайхаан. Яг энэ гоё одоо 30 мянган төгрөгөөр өгөх гээд байгаа хоёр өрөө байрны эзэн болчих. Харваз сайтай, нар сайтай, нар үргэлж үзнэ. Ийшээгээ зүүн харсан хоёр цонхтой, тийм ээ. За, ингээд Сонсголонгийн зам болвол ингэж орж ирж байна. За, Буянт ухаан спортын ордны яг чанга хойд талд нь за ингээд зүүн харсан хоёр цонхтой, чанга урагшаагаа харсан нэг цонхтой. За, ингээд Буянт ухаан спортын ордон одоо энэ байшингуудын задалт харагдаж байна шүү дээ. За, ингээ хойд талд нь за Яармагийн зам бол ингээ явж байгаа. Энэ бол одоо ингээд хойш Сонсголонгоос орж ирдэг Сонсголон руу гардаг зам байна. Яармагийн зам ингээ явж байгаа. Энэ буланд E-Mart баригдан, Номин байна, KFC байна, Pizza Hut нь байна. За, ингээд сургууль цэцэрлэгүүд нь, шинэ сургууль цэцэрлэгүүд нь энд одоо ингээ баригдаж байгаа тий. Шаваа тавьчихсан байна. За, ийм гоё газар одоо та 30 мянган төгрөг штэ манайхаан. 30 мянган төгрөгөөр яг одоо сугалаагаа аваад ороод ир. Сугалаагаа аваад 30 мянган төгрөгөөр та 51.7 м квадрат хоёр өрөө байр. Вау, ямар гоё юм бэ. Хоёр өрөө байр. Энэ хараа түлхүүр нь байж байна. Үүдний чип нь энэ байна. Тэ? Хаалганых нь түлхүүр энд байна. Хоёр өрөө байрыг та 30 мянган төгрөгөөр өөрийн болгох гээд байна. Ямар үедээ манайхаан? Ямар гоё вэ? Йо ёо, ой ёо ёо гэдэг шиг Мөнх-Эрдэнэ тэгдэг штэ лайвч тэ. Ой ёо ёо гэдэг. Ой ёо ёо, 30 мянган төгрөгөөр та энэхүү хоёр өрөө байрыг өөрийн болгох нэ. Ямар гоё вэ? Хоёрхан өрөө байр, хоёр өрөө байрыг та 30 мянган төгрөгөөр аз дуудаад, амжилт дуудаад өөртөө гоё боломжийг бий болгоод авах нэ. 51.7 м квадрат ийм гоё байр таныг хүлээж штэ. Тэгээ нойлын өрөө. За, түлхүүр нь энд байна шүү манай. Түлхүүр нь энд байна. Түлхүүрийг харуулнаа. За, ийм гоё байрыг та одоо аваарай. Тийм ээ? За, үүдний хэсэг. За, энэ чинь нөгөө нэг одоо доор дээрээс хүн амьтан залгалаа, хүн амьтан ирлээ харлаа гэх домофон гэдэг шүү дээ. За, домофон энд байгаа. За, ингээд үүдний хэсэг коридор зочин ирлээ. Энд хувцас хунараа өлөглөө. За, энэ хэсгийг нь бол би хийгээд өгье гэдэг байгаа шүү дээ. Гоё тавилга хийгээд хувцас хунарын шкаф, гутлын тавивар мавар ийм юмтай бүсгүүчүүдийн гоё цүнх мөнхөө хийдэг юм босоо тэгтэй те. За, энд нь ингээд бас нэг гоё юмнуудыг хийгээд энд нь гоё ингээд цэцгийн тавивар мавартай энд нь мандараа сандараа те. Энд нь айлд байдаг одоо хил амнаас холдуулдаг гоё зураг мураг жааз маазлуулж тавиулаад те ингээд зэвүүн болгоод өгье. За, тэгээд ийшээ унтлахын өрөө. Унтлахын өрөө нь байж шүү манайхаан. Унтлахын өрөө. За, унтлахын өрөө цаана балкон харагдаж байна. Балкон бас гоё зайтай. За, харуулъя, харуулъя, харуулъя. За, балкон ингээ харагдаж байна. За, ийм гоё одоо хоёр өрөө байр байна. 51.7 м квадрат. Хоёр өрөө байрыг та бүхэндээ өгөх гэж байна би. Яг одоо сугалаагаа аваад ороод нэг сугалааны үнэ 30 мянган төгрөг. Grand Lotto CGMN гэсэн вебсайтаар ороод сугалаагаа авах боломжтой. Мөн одоо энэ хэм пост дээр харагдаж байгаа 52 22 14 66 12 52 22 14 66 22 гэсэн нансны дугаарт нэг сугалааны үнэ 30 мянган төгрөгийг шилжүүлээд ороод ир гүйлгээний утга дээр нууцны дугаараа бичиж илгээснээр энэ байр таных боллоо. За, дээрэс нь одоо энд ингээд гоё ханын стикийг хийгээд өгье. Том өрөөнийх нь ханын стикийг хийгээд өгье. Тийм ээ? Зурагтын юу муутай ханын стикийг хийчихье. Ийшээ эргээд энд ингээд гал тогоог нь хийчихье. За, гал тогоог нь бүрэн бүтнээр нь гал тогооны тавилгыг хийгээд өгье. За, эргээд энд гоё одоо буйдан муйдангийн тий кресло мресло, за тэгээд энэ гоё хан шалных нь хивс мивс дорож морож нь дэвсээд ингээд өгье гэдэг байгаа. За, тэгэхээр яг одоо манайхаан сугалаагаа аваад ороод нэг сугалаа 30 мянган төгрөг, 30 мянган төгрөгөөр юу хийж болох вэ гэхээр за бензин 30 мянган төгрөгөөр бензин авч болох нь байна. 1 кг мах авч болох нь байна. За, 1 кг гаруй те. За, эсвэл нэг одоо өдрийн цагаараа хоол ажил хөдөлмөрөө хийж байхдаа өдрийн цагаараа хоол идэж болж байна. За тэгэл нэг талх малах төмс ногоо нэг хүнсний нэг жоохон жоохон юмнуудыг нэг бага багаар базааж болж байна тий. 30 мянган төгрөгөөр байртай болж болно гэдэг чинь маш том зүйл байхгүй. 30 мянган төгрөг шүү дээ. 30 мянган төгрөгөөр та байртай болох боломжтой. Зах зээлийн үнэ 200 300 сая төгрөгөөр үнэлэгдэж байгаа 30 мянган төгрөгөөр та энэ гоё 51.7 м квадрат хоёр өрөө байртай болох боломжтой. Дээрээс нь бид бүхэн танд ханын стик, гал тогооны тавилга, үүдний хэсгийг чинь тохижуулаад буйдантай нь хивсдээр ингээ гоё тохижуулаад өгөхөр боллоо. Та хэдээсээ гоё асууж байгаад. Тийм болохоор яг одоо гоё түлхүүрээ авчих. Түлхүүрийг нь солиоч. Азын сугалаагаа авчих. Сугалаа авсан хүн дундаас азтан тодорно. Сугалаа авч байж та азтан болно. Тийм болохоор яг одоо сугалаагаа аваарай найзуудаа, манайхаа бүгдээрээ аваарай. Аз таныг үргэлж дэргэд чинь байгаа. Азыг өөрийн болго, азыг атгаад ав. Аз үргэлж байдаг шүү. Энэ Монгол одоо энэ дэлхийд тийм ээ 7 тэрбум хүн дундаас Ази гэдэг одоо энэ газрыг сонгоод Ази дундаасаа Монгол улсыг сонгоод Монгол хүн болоод төрчихсөн та бүхний минь үйлс бүтэмж чинь үргэлж өөдөө дээшээ байж санасан зорьсон бүхэн чинь сэтгэлчлэн бүтэж явах болтугай тийм ээ. Өлзий буян дэлгэрч үр хойчороо жаргаж явах болтугай. Тийм болохоор яг одоо сугалаагаа авчгаа энэ сайхан өргөө одоо сайхан цагаан байрандаа өргөө цагаан байр гэж тэрнээс энэ сайхан байрандаа гал голомтоо бадрааж аз жаргалаар дүүрэн тийм ээ аз ёндооныхоо байранд сайхан амьдраарай. Тийм болохоор 30 мянган төгрөгөөр яг одоо сугалаагаа аваад ороод Гранд Лото цэг мн гэсэн вебсайтаар ороод сугалаагаа худалдаад авчих манайхаа. За эсвэл энэхүү одоо пин постон дээр харагдаж байгаа дансны дугаараар ороод сугалаагаа авчих манайхаа. Байртай Монгол хоёр өрөө байр 51.7 м квадрат хоёр өрөө байр яг одоо таныг хүлээж байна шүү. Тийм болохоор яг одоо сугалаагаа аваад ороод ирээ. За тэгээд миний хэлсэн ярьсныг ойлгосон байх гэж бодож байна. Улаанбаатар хотод 16 цаг 47 минут аль хэдийнэ болсон байна. За 15 цаг 30 минутад би live аа эхэлсэн. Цаг 17 минут. За цаг 20 минут ирээдээ live үргэлжилжээ. За ингээд энэ хүргээд live аа өндөрлөе. Та бүхэндээ 51.7 м квадрат Яармагийн Сакура хотхонд байрлалтай тийм ээ. Яармагийн Сакура хотхонд байрлалтай 51.7 м квадрат ийм гоё хоёр өрөө байрыг бэлдчихсэн байна. За гал тогооны тавилга, ханын стик, за энд гоё буйдан муйдан те зочны одоо том өрөөний буйдан муйдан, за энд гоё ширээтэй ингээд одоо тоног юугаар тохижуулахаар боллоо. Тэгэхээр та бүхэн маань яг одоо нэг сугалаа 30 мянган төгрөгөөр аваад сугалаандаа оролц. За хэдэн нэг хүн бол хэдэн сугалаа авч болно. За 5 сугалаа, 50 сугалаа, 500 сугалаа авах боломжтой. Тийм ээ, олон сугалаатай хүмүүс бас магадлал ихсэх гэж одоо бодож байдаг. Тийм болохоор сугалаагаа аваадах манайхаа та магадгүй 30 мянган төгрөгөөр энэ гоё байрын эзэн болох боломжтой. Та 100 мянган төгрөгөөр, 500 мянган төгрөгөөр та энэ гоё байрыг өөрийн болгох боломжтой. Юу гэсэн үг юм бэ манайхаа? Энэ одоо цаг хугацаанд энэ нийгэмд бол та 30 мянган төгрөгөөр 200 300 сая төгрөгийн үнэтэй байрыг өөрийн болгочлоо шүү дээ. Энэ бол аз өстэй, ёндоо өстэй. Тийм болохоор та яг одоо азтан болоод энэ хүү байрыг өөрийн болгоод энэ түлхүүрийг миний гараас атгаад аваарай. Би танд өгье. Энэ бол таны байрны түлхүүр шүү. Яг одоо манайхан сайн хараад аваарай. Энэ бол таны байрны түлхүүр. За, үүднийх нь одоо орцны чип байна, гэрийн чинь хаалганы түлхүүр байна. За, ингээд аз ёндоондоо этгээд гоё ороод ирээрээ, сугалаагаа аваарай. За, тэгээд та бүхэндээ аз хүсье, амжилт хүсье, амьдралд нь хамгийн сайн сайхныг хүсье. Энэ гоё одоо түлхүүрийг надаас татгаад аваарай. Та бүхэндээ өгмөөр байна. Яаралтай сугалаагаа аваад 3 сард цөмөөрөө азтангаа тодруулъя. 51.7 м квадрат. За, хоёр өрөө байр. Эд мөнгөний хонжоор сугалаа явуулах сангийн яамны зөвшөөрөлтэй, Монголын хөрөнгийн биржид бүртгэлтэй, Grand Systems-тэйгээ нэгдээд энэхүү гоё байртай болоорой, автомашинтай болоорой, бэлэн мөнгөтэй болоорой, утастай болоорой гэж та бүхэндээ хэлье. Энэ хүргээд live аа өндөрлөлөө манайхаан. За, энэ байрыг 30 мянган төгрөгөөр та яг одоо авах боломжтой. Пин постон дээр байгаа дансны дугаар руу 30 мянган төгрөг шилжүүл. Нэг бол Grand Lotto CMN гэсэн вебсайтаар ороод 30 мянган төгрөг шилжүүлээд нэг сугалааг худалдаж аваад энэ байрыг өөрийн болгох. Сугалаа авсан хүн болгон одоо энэхүү байрыг өөрийн болгох боломжтой. Энэ бол таны байр. Азтан маань бол сугалаа авсан хүмүүс дундаас тодордог. Тийм болохоор сугалаагаа аваарай. Яг одоо сугалаагаа аваарай. Асууж тодруулах зүйл байх юм бол асуугаарай. Та бүхэнтэйгээ өнөөдөр live аар уулзахад таатай байлаа. Ингээд дараагийн live аар уулзтлаа. Баяртай. За, 30 мянган төгрөгөөр та энэ гоё байрыг өөрийн болгоод авах боломж бол таны гарт байна шүү. Аз хүсье, амжилт хүсье. Аз таныг ивээх болтугай. За, ингээд дараагийн live хүртэл баяртай манайхаан. Дараагийн live хүртэл баяртай. 51.7 м квадрат хоёр өрөө байр. Яармагийн Сакура хотхонд байрлалтай.